ихэнх хүмүүс болохоор нөгөө нэг юм стартап одоо жоохон кино үзсэн гэх юм уу та тий. Тэгэл IPO гээл тэдэн дэр бүнтүрг аваал ингээл тэгэл бай тий гэж бодоод хүмүүс ерөөсөө нэг юм за нэг клиникаг нэг юм гарчиж эмчтэй уулздсан юм байна. Гэтэ энэ ч нэг хутлаа да тий. Телемедис нэ гэж яг юу вэ тий. Чагнуур тавьдгүй эмч гэж байхгүй тий. Ингээл нэг юм тим нэг юм татаад байгаа юм байгаа тох зуураад байгаа ч юм уу тий. Тэгэхээр яг үзүүлсэн хүмүүс бол бүр 100% happy байд. Ямар гоё юм бэ? Үнэхээр гоё юм болд юм байна гэ тий. Би ингээд нэг юм эвгүй хөдлөх юм бол тий эн чин тэр нэг таван залуу манай таван найз ширэн дээр биш болсон байгаа хөөх тий. Эн чин хүмүүс байрны зээлтэй тий. Их нэртэй хүүхэдтэй тий. Одоо манай дээр ингээд нийт бодоо нэг 8 9 хүүхдүүд байна уу да. Одоо эцэгхийн хүүхд тий. Тэнгүүд 8 9 хүүхэд одоо ингээд тоолоо олж идчихэж байгаа тий. Юу гэдэг аав ээж нэг цалинжуулж байгаа тий. Окей, баг нэг эвгүй хөдлөлөө тэр 8 9 хүүхд хоолгүй байна гэж бодох юм бол ингээд амар хүнд байгаа шүү дээ тий. Тэгэхээр тиймэрхүү хэмжээний бас дарамт марамт нь одоо тухайн одоо нөө сэтгэл зүйд бас айгүй нөлөөлдөг тий. Юу гэдэг а яг хөөд бүхэл стартап эхлүүлж байгаа тий хүмүүсийн бас юм зовлон л багт. Тэгээ манай эмчнэр ингээд бүр одоо нөгөө нэг амар инженерлэгт бол бүр цэвэр хайр амар гоё. Зэ сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгч бас сонсогчдоо ингээ манай Tech Butter подкастын дараагийн нэгэн шинэхэн дугаар эхлэхэд ийхүү бэлэн болж байна. Тэгээд сүүлийн 2 жил хүн төрлөختөн COVID-19 pandemic гэдэг зүйлтэй нүүр тулаад түүнийг ялан дийлээд тэгээд цоошин одоо туршлагыг бүгдээрээ experience хийж одоо даван туулж байна. Тэгээд энэ цаг үед бол хамгийн одоо өсөлттэй буюу хамгийн одоо чухал тооцогддог хоёр салбарын нэг нь бол мэдээж технологийн салбар, а нөгөөх нь бол эрүүл мэнд буюу одоо бидний амьдралд эмч сувилагч нар бол ямар үн цэнтэй зүйлс вэ гэдгийг бол маш сайн ойлгосон байгаад байгаа. За тэгвэл өнөөдөр яг энэ хоёр чухал салбарыг нийлүүлээд нэгэн стартапыг хийж яваа. Клиника гэдэг Монголын стартапыг төлөөлж одоо гүйцэтгэх захирал үүсгэн байгуулагч баасан дөрж ирсэн байна. Хөрлөг хүлээж авсан баярлалаа. Өө, чамд баярлалаа. Намайг үрсэн. Тий, сүлд Shark Tank-аар орсон тий. Хэд 700 сая тий. 700. 700 сая. Вау, гайхалтай. 700 сая төгрөг босгоод компани үнэлгээ бол зд тэр тоон дээр үрсэн байгаа. Тэгээд хэд үрснийг бол үргэлжлүүл сонсоорой тий. За тэгэхээр Баска. Хойл эндээс эхлэе. Аа, сонирхолтой статистик. Одоо жишээ нь хуучин бидний уламжлалт байдаг эрүүл мэнд имлэгээс энэ чинь дижитал хөлбөр рүү шилжиж байгаа гэдэг чинь мэдээж одоо дата мэдээллүүд бол маш их цугларж байгаа бах. Аа, тэгээд түүнтэй холбоотой ер нь Монголын эрүүл мэндийн салбарыг багцлж яриад, за тэгээд сонирхолтой статистик тоо датанууд ер нь юу байдгийг ингэдэс эхлэх яриа тэхүү. За, окей. Аа, бид дээс яг нөгөө эрүүл мэнд тэгээд технологийн салбарыг холж байгаа гэдэг утгаараа нөгөө нэг responsibility талаас айгүй өндөр байсан болохоор маш одоо өөрсдийнхөө хэмжээнд бол айгүй урт удаан цагийг судалгаан зарцуулсан. Тэгээ яг салбар яг одоо ямархуу байр суртаа байдیں۔ За одоо манай хууль бичиж байгаа хүмүүс маань тэгээ governing organization за одоо харилцагч нар нь эмнэлэг эмчнэр тэ эмнэлгийн удирдлагууд их мө зөндөө уулзчихсан. Тэгэд яг гоо ер нь ингээд сүүлийн 2 жил ингээд нэлээд судлаал хүмүүс амтантай уулзаа явуулсан болохоор нөгөө таанууд нь цээжинд дарцсан гэдэг шиг тийм. Тийм, яг гоо манай Монгол улсын эрүүл мэндийн салбарт нийтдээ нэг 54 мянган хүмүүс ажилладаг гэдэг хөгжлийн одоо сангийн эрүүлний хөгжлийн төвийн репорт эд. Тэгэхээр энэ 54 мянган ажилтны болохоор нэг 13 мянган нь болохоор одоо яг их эмч. За тэгээ нэг 12 мянган сувилагч. За тэгээ 4 мянган лаборант, 5 мянган удирдах ажилтан гэдэг ингээд цаашаа задраад явдаг байх. Тэгээд анхны бидний ингээд харж исэн тоолол энэтэй за ингээд айгүй олон эмчтэр байд юм байна. За тэгээл нөгөө нэг яг энийг цаашаа ингээд үндгэрүүлээд үзэнгүүт манай 13 мянган их лицензтэй их эмч байна. Ерөнхийдөө нөгөө нэг лицензээр renew хийгээд явах хэрэгтэй байдаг. За тэндээс ерөнхийдөө нэг roughly бараг цаагаар нэг 2 мянган бол бас нэг арай өөр юм хийсэн хүмүүс бас байд юм шиг байна тий. Өөр юм хийгээ явж байгаа. Одоо career transition хийцэн. Тэгээд энэ дээр болохоор бидний хамгийн нэг юм сонирхол татчихсан тоон болохоор per capita буюу 10 мянган одоо нийт хүн амын 10 мянган хүнд ногдох одоо medical doctor буюу эмчийн тоо гэж хуваагдаж байгаа. Тэгээд тэр нь болохоор манай хөгжлийн төвийн дата гэхээр нэг 3.9-тэй байдیں۔ А тэгээд дэлхийн банкны дата гэхээр нэг 3.6 мургатай. Тэр энэ бол айгүй асар өндөр тоо юм байна л та. Жишээлбэл Япон, Швед тэ одоо Герман өндөр хөгжлийн Япон, Солонгос тэт байх уу? Тийм. Яг нэг 4 мөр хавцаатай, 3.5 мавтай байт юм бэл. Тэгэнгүүт за би яг нүвэ нарийн мэдгэвгүй шүү дээ. Ер нь нэг төстөдөө байт юм бэл. Тэгэнгүүт одоо жишээлбэл хятад ч гэх юм уу те энтэгч гэх юм уу хүн ам олонтой газруудад арай багасаад бүр нэгээсээ багасчдаг 0.9 мөсгээр явчихдаг те
манайх бол яг өндөр хөшөлтэй орнуудад бол яг эмчнэрийн тоогоор л адилхан байгаа хэрэг. Тэгэд окей за тэгвэл эмчнэр одоо эрүүл мэндийн салбарын боловсруучин баг байгаа гэдэг асуудал биш юм байна те. Окей асуудал нь хаана байгаа? Яагаад хүмүүс ингээд Улаанбаатар хотод нэг эмчтэй уулзах гээд нэг 2 цаг 3 цаг яваад байдیں۔ Тэ хөдөө орон нутагт бүр ингээд зарим үед бол бүхэн өдөр явж яаж ингээд уулздیں۔ Тэ за тэгэл нэг очер дараалал ингээд одоо хүн суртал гээд зөндөө олон зүйлүүд болตก. Тэгэхээр энэ нь ингээд цааш нь бодоод үтсэн чинь яг хуу ерөн зөөр нөө accessibility-ийн асуудал байгаа хөх. Тэ яагаад бол энэ нөгөө нэг юм хувь хүнийхэн асуудал дээр айгүй төвлөрж ороод байна л та. Жишээлбэл яаж нэг гэхээр урчин сэргийлэх хүслийг хамгийн чухал гэдгийг everybody knows хүн болгон л одоо хэлдэг тийм. Тэнгүүд урчин сэргийлэх хүслтэй орох гээд айгүй хол. За тэгэл очер дараалал тийм нэг юм хүн эмлэгт очно гэхийг бодохоор нэг юм pleasant тийм гоё experience бодогдтук. Айгүй нэг юм зуураад идэх. Ялангуяа залуучууд тийм. Тэгээд энийг ингээд бодоод цаашаа яг датагаар энэ нотлогдож байгаа хөх. 20 онд толгой нийт нэг 17 сая амбулатори үйлчлэг Монгол ус болонгууд тэр нэг 5 категорид хуваагдсангууд өвчнөө болмаас нь болохоор 42% байдаг хөө. Айгүй өндөр тоо. Тэг уурчлан зэглэл үйлчлэг нь болохоор 36% байд. Энэ 17 сая үйлчлэг нь. Тэнгүүд 36% чинь уул нь болохоо та нөө өндөр өвчлөлтэй за тэгээ боловсралтай орнууд гэх юм уу да тий. Ийм их орнуудад л уурчлан зэглэл үйлчлэг 50-аас 60-тай байдаг. Буюу хүмүүс өвтгөөс өмнө нэг үзүүлэгч нь өвдсөний дараа 1000 үзүүлсэнтэй тэнцсэн ч гэх юм уу тий. Ингээ харьцуулшгүй таах. Тэгэнгүүт за угаасаа л уурчлан зэглэл үйлчлэг дээр одоо ингээд асуудал гараад идэм бол бид нар ер нь уурчлан зэглэл үйлчлэгийг одоо гартчаа яваа чи. Айгүй ойрхон болгоё тий. Хүн дээр нь ингээд одоо тэр экспириенс нь ойрхон болгоё л гэж шийдс. Тэгэнгүүт энэ нь болохоор телемедисн гэдэг одоо тэр технологи руу тэр одоо замнал руу бүтээгдэхүүн рүү чиглэлж байгаа юм л та. Тэгээд бид нэр цаашаа ингээд ахаал судлаад үзэнгүүт телемедисн гэдэг одоо энэ бүтээгдэхүүн маань болохоор дэлхийн даяар бол анх нэг 1905 онд илүү 10 онд анхны нэг юм санаа нь гарч ирсэн байл. Тэр нь болохоор нэг юм сонин дээр одоо сонингийн хамгийн хурдлын нэг фронт пейж байдаг шүү дээ. Тэрнээ нэг юм зураг гарцсан. Тэр нь яаж ирсэн бэ гэхээр нэг зураг нь болохоор одоо юм зурагт биш радио. Радион дотроос эмчи ингээд чагнуур гарч ирээд одоо нэг хүн үзэж байгаа нэг тим одоо зураг байсан аа. Тэгээ тэр 1905 он. Тий, тэр авцаа байдаг санагдаж байна. Тэнгүү тэрэн дээр яасан бэ гэхээр санаа нь болохоор зайн үзлэг тий. Тэнгүү зайн үзлэг яаж хийх юм гэдэг тэр үеийн технологи нь болохоор одоо FM радиогоор зөвлөгөө өгдөг тий. Эмчлэгтээй one way авах тий. Нэг чиглэлийн нэг зүгийн. Тэгэхээр тэрнээс эхлээд тэнгүүтээ арай sophisticated буюу одоо нэг дараагийн level рүү гарсан болохоор нэг 50-аас 60 онд одоо NASA-гийнхан болохоор анхны нөгөө нэг Apollo mission-уд байсан нөгөө сар руу явчихлаа. Тэнгүү тэрднэр дээрээ болохоор одоо сансрын зэсгч маань сансар руу хөөрчөнгүүт чинь эрүүл мэндийн хяналт шаардлах хэрэгтэй болно. Тэгээд тэр үеэс яг telemedicine-ийг одоо NASA-гийнхан хамгийн анх одоо нэг юм одоо боддоор туршсаар туршаад за энэ нь л яг болд юм байна. Тэ ингээд явуулаад үзчихсэн юм бил. Тэгэд энэ маань бол Монгол улсад болохоор яажсан бэ гэхээр ер нь бол телемедисн бид н одоо клиника гарч ирэл бүгдийг хийцсэн юм бол биш. А өмнө нь бол байсан. За тий өмнө нь л тэгэхээр тий аль чиглэл рүүгээ байсан бэ гэхээр эмчнэр хоорондоо ярьдаг тий одоо улсын том том эмэлгүүд, дүүргийн эмэлгүүд эсвэл аймаг орон нутгад байгаа эмэлгүүдийн эмчнэр хоорондоо одоо телемедисн ашиглаад буюу видео конференс ашиглаад тэгээ одоо хүнд ноцтой өвчтний одоо зөвлөгөө зөвлөмжүүдийг хилэлцдэг тий ингэж явдаг байсан юм бэл. За тэгэл одоо нэг гадны тусламжаар төслүүд хэрэгжээл те. За жишээлбэл нэг UN-ийн төсөл орж ирээд ар хангаад байгаа жирэмсэн ихийг хотын эмч болохоор нэг 8 сар хянаад тэгээ төрүүлээд ерөнхийдөө энэ чинь нэг юм судалгаа л явчихж байгаа хөөх те. Пайлот програм яваад тэгээ ерөнхийдөө манай нөгөө UN-ийн 5 мундаг эмч маань болохоор дүгнэлт бичиж өгөөд те. За энэ бол ингээд Монголд бол бүрэн хэрэгжих боломжтой байна гэд тэгэл одоо буцаад нөгөө олсууд руу өөр улсууд руу явцсан байт юм бил. Тэгээд яг уу яг нөгөө нэг одоо бизнесийн нэршлэр бол B2C гэх юм уу та тий. Яг эмчнэр ингээд retail customer буюу харилцагч руу ингээд одоо telemedicine ашиглаж байгаагаараа зөндөө олон хүмүүс бас хийх гэж үзсэн л байт юм байлээ л тий. Монголд бас одоо 2-3 төрлүүд багш байгаа. Эмчнэр нийлж хагаад ийм технологийн бизнес хийх гэдэг. Тэг эн чи өөрөө ингээд болохгүй болоод байдаг тий. Эн чин тодорхой хэмжээний нэг юм газар очиж хана урагчиж байгаа. Аа технологи төрж гэдэг юм бизнес модель төрж гэдэг юм тий. Одоо мөнгөн дээрээ ч юм уу тий. Аа эсвэл дан ганц технологийн хүмүүс нийлэнгүүтээ энийг хийх гэдэг одоо нэг юм асуудал байгаа гэдэг. Тэгээ тэр нь болохоор тухайн үед би тэрийг бол зүгээр нөгөө нэг юм таймингны асуудал байгаах те. Магадгүй ковид болоог болохоор одоо чи санаж байвал ковидын өмнө бид нар нэг видео конференс хийд гэж бол бас илгийн болдог те. Skype тал те. Яг яах вэ энийг те энэ сонсогдохгүй байх гэж вебкам таглагдсан. А одоо ковидын дараа бол үе арай ингээд өөр болж байгаа. Тэгээд за зарим нь бол одоо нөгөө нэг зүгээр юм жижиг төсөл болгож явуулаа л
Тэгээ тэр нэг юм 10 дуудлах инкут нь заа энэ болох юм байна гэдээ хаяа хаяа явчихдаг тий. Тэгээ яг зөндөө олон юм хийх хүмүүс ийх гэж үзсэн тий. Бид нар бол яг энэ чинь 20 оны 6 сард яг санаа гараал тэгэл бид нар ч бүгд ажил төрлөөсөө гарцгаагаал эхэлж яхад бол нөгөө ковид алитын гарцсан. Тэгээ одоо манай төр засаг да тэр эрүүл мэндийн салбарын одоо мундаг хүмүүсийн буйнаар ковид дотор алдааг байсан. Гэтэ дэлхийд бол нөгөө амих амих хүчин локдаун дараад 2 сар мөр болсон. Тийм. Карантин тавьсан. Тэгээд яг гоо бид нэг коронавирус Монголд орж ирэн гэжтэй. Тэгээд орж ирээсээ ч бодоод байгаа юм байхгүй. Аа тэгтээ энэ бол ер нь ирээдү юм байна те. Энэ бол угаасаа нэг юм дараагийн технологи, дараагийн одоо нөгөө нэг хүний хүн төрөлхтний одоо туулах хөстэй зам те. Тэгээд одоо юу гэдэг юм би бас өөрөө бас гадаад байсан. Миний нөгөө нэг юм хувийн юмнууд байгаа цаг. Яаж нэг хэр эмчтэй болцгий гэсэн чинь аа $300 гээд Тэгэд урьдчилан сэргийлэх үйлчлэг зүгээр нэг эмчтэй олцоход $300 гэдэг чинь миний сарын орлого $400 очихдээ яаж болцох вэ те айгүй хэцүү. Тэгэд гадаадд болохоор телемедисн гэж ингээд хөгжөөлээд те том том орнуудад ингээд хийгээлээд Монголд болохоор ерөөсөө тийм байхгүй нэг юм нэг залуу хүний нэг юм шар хөдлөн ш те заа за яад юу гэсэн хэдүүлээ бүтээр ажилласаа гараад гоё юм хий хэдүүлээ энийг хийгээл тэгэл ийшээ ингээд орцсон. Тэгэ эрүүл мэндийн салбарт одоо ажиллаад баг 2 жил баг гарan болж шүү. Эрүүл мэндийн салбарт ер нь бол уг салбар суур мэрэгжлийн юу лээ? Аа тий би ч одоо бол нь IT сууртай. Аа мэдээллийн систем сууртай. Америк сургууль төсөөд ирсэн. Аа тэгээд салбарт ороод ер нь одоо хэр салбар байна? Бодсноос одоо аа тий амархан байна уу? Яаж юм тий? За одоо амархан гэж худлаа яриад яах вэ? Тэгээд уусаа айлт салбарт ямар ч бизнес хийсэн тий стартап ч бай, жиг дүнд ч бай. Уусаа амар хэцүүл юмнууд зөндөө тулчаа. Яах вэ? Би бол яг энэ нэрлэмэс салбарт маагч одоо айгүй олон эмчнэртэй хамтарч ажилладаг. Тэгээд миний бүр амар surprised болсон зүйл бол тэ одоо миний expectation-ээс бүр шал өөр байсан зүйл бол манай эмчнэрийн хандлага. Тэ манай эмчнэр ингээд бүр одоо нэг амар инженерлэгт бол бүр цэвэр хайр амар гоё. Манай эмчнэр бол ингээд бүр юм ярьж агаад баа дээр иймэрхүү request-д ирдэг байхгүй. А Баска за тэ манай клиникагийн багийнхан тэгээ хандаж хэлж байгаа ш тэ. Тэнгүүтээ Энэ үзлгээс би нэг мөнгө аваад байгаа. Миний мөнгийг бүгдийг ингээ багцлаад сайн уусан энэ ингээ танилцуулж өгчөөчэй. Тэ. Одоо мөнгө нь нэг чухал биш. Би хүн туслана гэдэг нь чухал байна. Тэ. Энэ чинь олон жил ингээ хуримтлагдсан мэдлэг, тэ, туршлага энийг ингээ олон хүн түгэнэ гэдэг нь миний утга яваа болохоос биш. Их мөнгө хийнэ гэдэг нь тэ ингээ биш аах. Тэгэнгүүт тэр мөр бол ингээ надад бүр амар юм. Одоо юм зориг өгч байгаа байхгүй тийм. Одоо нэг эмчлэр нь харцсан байж би нэг өдөр магадгүй 10 үзэж чаддаг бол энийг ашиглаад би 100 хүнд ч гэсэн үүсэх боломжтой байх харцсан учраас гоё нөгөө хүмүүс чинь бол одоо тхийн тулд ажиллаа хийж байгаа шүү дээ гоё мэдрэмж ахгүй байх тийм. Тэгэл яг нөгөө би чинь нөгөө нэг өөрөө яг юм бизнес юм болохоос тийм юм эвлэмдийн салбарын одоо яг нарийн нюансуудыг сайн мэдхгүй. Тэгэ энийг ингээл мэдгээл бас явж байгаа юм л дээ. Тэгвэл манай эмчнэр бол үнэхээр юм одоо сайхан сэтгэл тийм хүн ингээд одоо хамгийн сайн зөвлөмжийг өчх юмсан. Мадэрч одоо ингэдэж штэ а дундаж ер нь дэлхийн стандартын амбулатор үзлэгч 15 минут байдаг хөөх. Тэнгүүд 15 минутын үзлэг одоо ингэж болоод дуусчих штэ. Манайх минутын хаачдаг хөөх. Тэнгүүч угаасаа одоо бид нэр тэрийг яагаад хааж ийна гэхээр цаана угаасаа нөгөө нэг манай эмчийн маань дараагийн захиалгууд байдаг. Тухайн хүн чинь өөр бас ажил амьдралтай тий. Тэгээд тэр утгаар угаасаа хаахгүй бол болохгүй. Тэгээ хаангуудаа зөвлөм зөвлөгөө бичих хэрэгтэй байдаг хөөх. Манай эмч маань тий. Өрхөд өөрчлсөнш тавиад ингэрээ тэгэрээ үзлэгээ дүгнэ бичдэг. Тэнгүүд үзлэгээ дуунгүүтээ маадэр айгүй олон эмчнэр шууд буцаад манайх руу бичингүүтээ энэ юу өсөө ингээд одоо хангалтгүй болчлоо тий. А цаг нь би хангалттай зөвлөгөө чадсангүй би ахиж зөвлөгөө өгмөр байна. Мөнгө нь хамаагүй зүгээр энэ хүнийг оролдод өгөөч тийхүү. Тэгээ бид нар бүх одоо үзлэнгүүлийн цагийн нээж байгаа юм чи тэн эн чин. Яаж ийм одоо юутай одоо тэр их сэтгэлтэй бид нар яаж үгүй ээ тий. Наадах чаа нээхгүй гэд байж чадахгүй шүү. Тэр нь одоо exceptional одоо зүйл гэсэн үг альсгүй бол платформ дээр тэр боломж нэлттэй байгаа гэсэн үг. Платформ дээр ер нь л нэлттэй. Шууд автобусыг товолж болдог хөөх. Аа зөв зөв. Гэтэ манай эмч нар бол би яг одоо те ингээд ярихгүй бол болохгүй байна. Одоо энэ хүний одоо те би буруу зөвлөгөө өгсөн, буруу ойлгосон байж магадгүй. Яг нэг юм таслагдчихжээ шүү дээ тэр чинь те. Тэр трийг хийгээд аваад тэрэн дээр нэмэх нь болохоор манайх шууд ингээд тас гэд хаадаг хөөх. Одоо үзлэгийн цаг дууслаа шүү гэд ингээд конфермейшн гарч ирээд. Тэгэ трийг дарахгүй бол одоо ер нь бол нууц хэл гэдэг шүү дээ. Яваал байна. Аа тэг чи нөгөө хүн яриагаа дуусгах ёстой шүү те. Яриагаа дуусгаад ясын дарангуу тагдах. Тэгж хэрэглэгчтэйс байвал тийм захирлын. Би сая яагаад гэж асуусан бэ гэхээр ерэн зүгээр бид нэг IT-ийн мэрэгжил сонглоо гэхэд бол насаараа яг энэ програм дотор амьдраад энэ шиг яалт шүний нийгмийн нэг салбар руу орж таарна. Тэгээд бизнес одоо болдгсэн ч юу яадагсэн ч тухайн салбар руугаа заавал ороод за одоо эксперт биш юмаа гэхэд ерэн нэг хэр баргийн салбар үүдээ ярилцах хэмжээнд одоо
өөрчлөгдөж төлөвшдөг гэсэн үг. Тэгэхээр эрүүл мэндийн салбар бол одоо нэлээд одоо фами ойрхон болцсон гэдэг утгаараа яж тээ. Тий, арай ойрхон болцсон. Яг надаас бүр ингээд агай олон жил ажилласан мундаг хүн. Тий, мэдээж байлгүй яг. Би яг зөвхөн арай гүнзгий нэг хэсэг рүүг нь ингээд орцсон байх. Энэ бол зөвхөн телем медицин гэдэг. Тий, тэр утгаараа. Цэцлэг гэдэг тэр зүйл нөө. А ер нь зөвхөн медтек гэдэг одоо салбарыг би бас мэдэхгүй учраас асууж байгаа байхгүй. Томороо яг ийм ийм зүйл хуваагддаг дотроо одоо телемедицин одоо юу юу ч гэдэг тийм им хүртэл бас өөр салбаруулаа байх тийм тэр талаар ярил. Тийм. За одоо ер нь энэ медтекийн хэсэг дээр бол одоо маш олон салбарууд байдаг. Тэ энийг ерөнхийдөө нэг юм шууд хоёр хувааж. Аа зөвөр энэ зөвөр миний personal хуваалц шүү тийм зөвөр одоо Монголд Монголын гэдэг фильтрийг харуул хоёр хуваагдаад. Нэг л гоо айгүй high tech хэсгүүд байгаа да. Буюу одоо зөвхөн одоо одоо юу гэдэг нэг 300 инженертэй хийхээр алгоритм ч юм уу те яг AI те одоо жишээл хотоодын дуран ингээ оруулж хахад одоо шууд нөгөө нэг хүний одоо манай дурангийн эмчийн маань нүд тэр хавдрыг ингээ алгасчих магадгүй байх те тэгхгүйгээр нь одоо яг тэр ингээ детект хийдэг. За энэ бол айгүй resource intensive те. За тэгээ хиймэл оюун ухаан machine learning гэдэг эхлэнгүүт ер нь бол жоох одоо юм айгүй одоо хэцүү Монголд ихэд бол те хүн технологи те тийм. А нөгөө хэсгүүд нь болохоор одоо low tech гэх нь яг хаашаа юм. Гэтэ нэг арай feasible гэх хэрэг нэг арай ойрхон сонсогдож магадгүй. Тэгэхээр ерөнхийдөө энэ эрүүл мэндийн салбарын улсаар нь бодоод үзэх юм бол хамгийн одоо нөгөө нэг юм одоо би med tech буюу технологитой холбосон хэлж байгаа шүү тэ. За жишээлбэл одоо юудын хавдар эсвэл одоо шүдгээд ингээд улс орон айгу өөрлөлтөө айгу strong байдаг сүтүүд нь тэ. Зүгээр med tech технологитой холбосон харах юм бол ер нь бол хамгийн том нь бол Америк гэдэг. Яг л угаасаа тэнд бол маш их мөнгө иргдэг 330 сая хүн байдаг тий. Тэгээд яагаад одоо ингээд одоо юу нэг ах дараагаа авахлахад 10 сая доллар байгаад байт юм бэ тий. Энд чинь угаасаа нөгөө нэг яалтчгүй эрүүл мэндийн салбар нь ингээд хөгжөөд даатгалын салбар ингээд хөгжөөд зөндөө юм том юм одоо энэ чинь мангар том машин ингээд одоо явж байгаа хөх тий. За тий эрүүл мэндийн салбараас хамгийн медтек салбараас хамгийн надад бол ингээд сонирхолтой санагдсан болохоор за мэдээж даатгалууд байдаг тий. Даатгалын салбарт бол угаасаа эрүүл мэндийн салбарыг бас нэг нуруун дээрээ үүрж байгаа суур болж өгдөг. Ялангуяа Америкт бол даатгалын салбарууд бол айгүй суурьтай байдаг. За тэгээд одоо энэ яг наан одоо ийм харилцагч эмчтэй уулзж байгаа боيو нэлийн фронт хэсгийн хэсгүүд байгаа. Энэ дэр бол хамгийн доминант гэдэг нь телемедисин. За тэгээд нөгөө эмчийн хяналт те. За тэгээд энэ дэр нэмэх нэг ийм IoT-нууд орж ирж байгаа. Тэгэхээр одоо жишээлбэл Taito аха нэг Бразил нэг компани. Тэр нь болохоор Америк руу ингээд орцсон. Тэр нь ингээд Walmart-аар болохоор нэг юм 200 долларын нэг юм package зардыг. Дотор болохоор нэг 5 ширхэг төхөөрөмжтэй. Тэр нь яадаг вэ гэхээр ерөөсөө одоо тэр нэг юм жижигхэн нэг юм их юм ингээд зүрхэн дээрээ дарангууд зүрхний цохилтын эм чин чагнаждаг, чагнууртай хоол байгаа шүү дээ эм чин тэ. Тэнгүүтээ камертай одоо нэг хоолойг нь хардаг. За тэгээ нэг чихийг нь хардаг, халууныг нь хэмждэг тэ. Тэр hardware business-тэй ингээд холилдсон. Тэр бол nice юм тэ. Тэр бол амар гоё. Тэнгүүдээ нөгөө талдаа эм чин болохоор яг одоо reel үзлэгтээ нэлээ ойртуулж байгаа хөх гэдэг. Жих үзлэгтээ нэлээ ойртуулдаг эхэлж байгаа. За тэгээд энэ hardware-тэй хэсгүүд бол айгуугаас sexy гэж харагддаг. За тэнгүүдээ энэ цааш оронготой одоо жоохон хойш яваад эхлэнгүүт тэ. Имлэгс доторх одоо HIS гэдэг үг ярьдаг. Hospital Information System тэ. Одоо энэ болохоор доторх одоо нөгөө нэг юугаа үсгэж байгаа, patient record-а үсгэж байгаа тэ. За тэгээд имлэгийн нөгөө resource-уудаа ор хоног манаг гэж бүх нөгөө том системүүд нь явж байгаа. Тэгээд энэ бол одоо ерөнхийдөө нийлэн тогтцсон одоо хэсгүүд байгаа. Энэ дээр тэгтээ ахаад ингээд бүгднлүүн ингээд миний ажилчнаар бүгднлүүн адилхан телемедисин залгатаад байдаг хэрэг. Жишээлбэл яаж тэгэхээр өнөөдөр сайхан манай бизнес үйлчлийн газрын залуу нэг юм ярьчихсан. Яасан бэ гэсэн чинь одоо нөгөө нэг ICU буюу сэхэн одоо амьдруулах тас гэж байдаг шүү дээ. Тэрэн дээр болохоор одоо имлгүүд дээр болохоор нөгөө жижиг үрэмж нар айгүй ховор байдаг хэрэг. Ховортол хомсдолтой. Жишээлбэл ерөнхийдөө жижиг үр дээр одоо нэг 3 эмч байж байдаг, заримдаа 1 байдаг тий. Тэнгүүдээ одоо гинт хүний бие хөдлөө гэхэд зөвлөх эмч нар руугаа буюу арай сенер эмч рүүгээ залгадаг хөөх. Утсаар. Эсвэл Facebook Messenger-ээр. Тэгээд тэг залгангуудаа яадаг вэ гэхээр за энэ хүн яг ингэ чинь би одоо яг явах вэ гэдээ одоо энэ чинь бүр үхэл амьдралын зааг тий, сэргэн засгч амар байдаг. Тэнгүү тэр үедэр одоо манай Монгол эмчнэр бол угаасаа яалчгүй сэтгэлээрээ болохоор тий, энэ чинь шууд шүний 3 цагч утсаа аваад зөвлөж байгаа хөөх тий. Тэнгүү тэрийг болохоор одоо энэ бол Монголд явж байгаа процесс. Одоо эрүүл мэндийн яамны хүн надаа ингэж яг ийм байдгаа гэж хэлчихсэн. Тэнгүүд энийг Америкт яаж хийцэн байна гэхээр бүх одоо сэргээн засгийн эмэлгүүд нь орон дээрээ нэг юм одоо эндээс нэг юм одоо зоодох нэг юм юутай таблет л байгаа хөх тий. Тэгэлж шууд автоматчсан.
одоо аюудын зүрхний цохол буураад эхлэх юм бол баг цаана одоо шууд дуудлах асаал шууд юм чинь ингээ царайнд ингээ гараад иртдик те. Тэгээг яаж ин харж гин proactive те. Энэ чинь нөгөө талаасаа active байгаа хөө те. Тэгэхээр тиймэрхүү зүйлүүд бол яг нөгөө нэг юм амьдрал ам аварж байгаа гэдэг утгаараа тэр технологи надад бол амар sexy санагдтыг. Аа за тэгээд нөгөө талаасаа энэ нөгөө нэг юм эмнэлэг төвчснийхаа дараагаар буюу aftercare гэж одоо home care гэж ярьж байгаа эсвэл тэрэн дээр бол маш олон юм инновацлог шийдлүүд байдаг. Энийг одоо ярих юм бол хоёулын хүмүүс podcast хуцаа дуусахгүй байх. А тэрэн дээр яг хамгийн нөгөө нэг юм юутай миний ажилтнаар бол айгүй niche marketer ингээд туслах тустай байдаг. Жишээлбэл сахартаа хүмүүст зориулсан одоо эмнэлгийн дараах тусламж үйлчлэгээ бол шал өөр юм авч байгаа хөөх тий. Жишээлбэл тэр тестүүд нь за тэгээ эмүүд нь эмчилгээнүүд нь тий. Тэгээ энэ эсгүүдийг ергдөө бүгдийг ингээд дижиталчлуулаад ингээд явуулангууд яалтчгүй л ямар ч чи ниш юмыг барьсан ч гэсэн телемедис нь орж ирчихэл байгаа хөөх. Эмчтэй ярахаас ор байхгүй. Бүгдийг мэддэг хиймэл оюуханы модель одоо хүртэл хөгжөөгүй нөгөө IBM Watson ч гэсэн эмчээс бас зарим юм дээр хүрч чадахгүй юм чи мэдхгүй шүү дээ тий. Тэгэхээр яг технологиуд бол секси эсгүүд зөндөө байгаа. Тэгээ нэг хальт дуртахад нэг юмрхүү байна да. Тийм ээ тий. Бүр бодсоноос бол шал өөр юм бэ тийм ээ тий. Тэр чи одоо зүгээр л нэг програм ч юм уу тий. Тэгж л одоо ойлгодог гэсэн чи. Nice тий. Nice юм ээ. Тэгвэл байна шүү дээ тий. За Монголд одоо эмчний анзаарч байгаагаар яг дутагдaltaй байгаа одоо залуу хүний хувьд асууж байгаа шүү. А нөгөө талаас бас ингээд дата бас ингээд анализ хийж байгаа хүмүүсийн хувьд яг эрүүл мэндийн салбар дээр хэцүү байгаа зүйл одоо шийдэх зүйл юу байна? Зүгээр опин юм бодлоо тий. За тий энэ бол угаасаа бараг одоо хүн болгон мэдчихэж байгаа да. Ерөнхийдөө EHR систем гэж одоо дэлхийд аяра байдаг. Тэр нь болохоор electronic health records гэх юм. Тэгээд тэр нь яадаг вэ гэхээр одоо жишээлбэл чамаг тий жоохон бахад нэг настай чамд одоо хэдэн сараас ч эхлээл вакцины хийж байгаа шьд. Тэгэд яг хэдэн сарын хэдэнд ямар вакцин хийсэн гэдэг нь болохоор хаана бүртгэж явдаг вэ гэдэг асуудал байдаг хөөх. Хаана бүртгэдэг юм бэ? Харин тий. Тэр чинь одоо чибит хоёрых бол нөгөө нэг юуны карт гэдэг дээ шьд тий. Одоо юудгэлээ? Эрүүлмэндийн карт хаана үт юм бол тэр одоо. Харин тий. Тэг яг ийм асуудал байгаад байдаг хөөх. Тэг эн чинь одоо яг амар асуудал гарч иж байна гэхээр энийг шийдэж байгаа одоо бодлого зохицуулж байгаа газрууд бас шийдэж байгаа. Гадны тусламчид том том төсөл явдаг. Энийг бол би чи хоёлаа нийлээ шийдэж чадахгүй. Гэтэ гол надад асуудал нь яаж байна гэхээр хоёлаа нэг гэдэг имлэг рүү очиод одоо хотоодод дурд болчихлаа. Тэ? Тэгээд эмчтэйгээ уулзаад дүгнэлтээ аваад эмчилгээгээ авцсан. Тэгээд 6 сарын дараагаар 2 гэдэг имлэг рүү очиод би хотоодод дурд болсон юм аа. Тэгээд одоо 6 сар өмнө тэ. Тэнгүү тэр шинжилгээний хариу дата чинь хаана байна вэ гэхээр байхгүй болчихлоо. Карта өдөр. Тий. Тэгээд онлайнаар шийдэж байгаа одоо зарим системүүд байдаг. Гэхдээ бүгд ийм одоо холбогдсон нэг юм нэгдсэн централайз систем байхгүй байхгүй. За одоо ингэж энийг шийдэх гээд том том төслүүд одоо ингээл 10 хэдэн сая долларын төсөл те 30 хэдэн сая долларын төсөл гээд ийм их үзүүлэлт бол хийгдэж байгаа. А гол асуудал нь энийг ийм нэгдсэн баазанд хийхгүй бол яаж нэг гэхээр одоо энэ байгаа залуу манай найзууд ч гэсэн манай хүүхэд хизээ вакцинд орсон те манай ээж одоо жишээлбэл 3 жилийн өмнө эмнэлэгт өгдөгтэй ямар эмчилгээ хийлгсэн гээд амбулаторийн карт гэдэг юм яриад байдаг хөөх тий. А тэгээд анханасаа хууль одоо зохиомж нь яаж гарсан бэ? За хоёул яг технологи мөсөж байгаа хальт ингээ ярьч тий. Яаж нэ гэхээр хэрвээ чи өвчтний эрүүл мэндийн мэдээллийг хадгалах гэж байгаа бол чи физикл серверээ өөрийнхөө эмнэлэг дээр аваад өөр дээрээ хадгалах хэрэгтэй гэсэн хууль журамтай байдаг гэсэн. Журам уу хууль уу? За би яг сайн мэдээ. Цагаан дээр хараад ирсэн байгаа юм байна. Байгаа байдаг гэсэн. Тэгэнгүүт одоо энийг ингээд ерөнхийдөө за зарим нь блокчейн ашиглаж хийднэ гэдэг. За зарим нь болохоор юм centralized том систем рүү хийх ёстой гэдэг. Ер нь бол эмнэлгийн одоо үйл ажиллагаа асар хүнд те хажуугаар нөгөө төмөр маллаад явж авах бол бас утгагүй. Тэгээ нөгөөтгөө нөгөө хитэн төмөртэй нь холбоод ингээд ийм хийгээ сууд одоо те санжиллаас юм хийх гэдэг нь өөрөө амар хэцүү. Тэгээд яг хуу нөгөө талаасаа security-гээ бодох юм бол өөр хүн хандаж чадахгүй гэдэг нь одоо хувийн аюулгүй байдал тал дээр бол айгүй гэ асуудал واخх тий. Тэгээ би энийг л ингээд аягүй гоо шийдчих юмсан гэж боддны. Тэгээ би ч нөгөө нэг амар анх одоо клиника хэлүүлчих та EHR систем хийн мэн гэж аягүй юм гоё ярьдаг. Тэгээ энэ бол угаас яг цааш нь ингээд судлаад үзэхээр нэг одоо 5 хүний хийчдэг ажил биш байгаа واخх тий. Тэгээл за угаас сонсоод том төсөл хэрэгжиж байгаа байна. Энэ нь одоо дуусах юм байна гэж 22 онд үйл ажиллагаанд орох хэвээр. Одоос ингээд баг багаар үйл ажиллагаанд явж байгаа. Улс уу хоёр нь одоо улсын эмнэлэг хувийн эмнэлэг 2020 нэгдэх хэвээр واخх. 400 ширхэг улсын эмнэлэг 1800 ширхэг хувийн эмнэлэг байж тань хоорондоо нэгдсэн баацтай болохгүй бол ингээд салаад байгаа одоо. Тийм ээ тий. Тэрүүн хэлж байгаа за эрүүл мэндийн салбарын онцлог нь өөрөө хувь хүний амь нас.
Ер нь бол бид нар чинь бол одоо физикал би одоо учиргүй метаверс руу яваад орчихгүй бол амьд явахын тулд одоо амьдраад байна шүү дээ. Ер нь бол тэ тэр чинь тэгэл яг л эрүүл мэнд гэдэг чинь бол номер 1 асуудал болж байгаа хгүй. Тэгэнгүүт тэндэр чи холбоотой нөө өрчсөн сэргийлэх үзлэг за телемедицин бүх одоо деталууд айгүй тийм хэрэгцээтэй үн цэнтэй мөнгөөр үнэлэшгүй тийм зүйл болж байгаа хгүй. Тэгмүүд миний асуух гэж зүйл нь юу гэхэлэр ер нь за энэ зорд одоо телемедицин клиникагийн хийж байгаа зорилго бол одоо хүртээмжтэй байдлыг л сайжруулах хугацаа амних те тэр дунд чинь бол эцсийн дүндээ аль болох олон хүний одоо амь насыг одоо аварна гэдэг ч юм уу те сүртэйгээр хэлэхэд тийм тохиолдлууд одоо юу байна жишээлбэл одоо болж байгаа болохгүй байгаа кейсүүд бас байсан уу тийм тийм одоо нөө анх бид нар чинь 21 оны 4 сард софт лонч хийж байгаа байхгүй те тэгэхээр одоо бас нэг 10 сар юм те софт лонч хийж яхад манайх ч одоо нэг 4 юу лээ заа нэг 5 эмчтэй байлоо таван эмчтэй хоёр нь одоо манай найзын ихчин ч үгүй те ингээд яг хамтран ажиллаж байсан. Тэгээд яг тэр үед бол яг тухайн үед энэ технологи нь энэ болдимаа гэдэг одоо ингээд одоо хүмүүс бас ойлгоогүй те нэг арай нэг юм жоох юм эмчнэр бол орж ирэхгүй байсан хөөх те одоо нэг юм. Тэгээд одоо бол бид нэг 61 эмч одоо клиника дээр байдаг 27 төрлөөр ингээд үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд яг бид нэр одоо манай дээр ч нэг хуу хөний аюулгүй байдал за тэгээд хуу хөний нууц муцыг чинь айгүй чандлан сахидаг. Тэгээ би ч одоо яг хідүү үзлэг болоод хин эмчтэй нь ягаад гэх нүсээ би ч бас харч чаддгүй. Аа тэгтээ яг хуу сүулт бол бид нэр яг яаж исэн бэ гэхээр манай одоо колл центр лөө харилцагч маань залгаад тэг маань дээр үзлэг хийсэн юм байл л дээ бид нар мэдхгүй. Тэгээ колл центр лөө залгаад за ингээд энэ эмч нэг баярлаа гэж хэлээрэ тэ. Аа тэгээ тэр сторинь болохоор яасан бэ гэхээр тухайн одоо хүн байна болохоор за нэг 50-60 орчим насны эмэгтэй хүн манай одоо эмэгтэйчүүд эмчтэр уулзаад одоо онлайн тэгээ лагер дээрээ байдаг хоёр хүүхдтэйгээ тэгээ жоох хотоос жоох хол тэгээ эмнэлэгт рүү очиж үзүүлнэ гэдэг нь өөрөө айгүй хол байгаад тэгээд ер нь яасан бэ гэсэн чинь клиникагаар үзүүлээд ингэсэн манай клиникагийн эмч маань болохоор шууд одоо түргэн дуудаад тэгээд өөрлөн түргэн дуудаад тэгээ авчираад өөр дээр авчираад үзлэг онцлогоонд оруулаад тэгээд ерөнхийдөө бол одоо оншин хэлээд явах уу гэхдээ ямар ч сан бол ам аварсан гэж одоо хилж бол болно. Тэгээ бид нар л ингэ залгаад тэгэхээр баярлалаа гэж хэлээрээ. Манай эмч маань ч гэсэн тэрийг ингээд бас бид нар тас нэг сүртэй хэлэхгүй байгаа. Аа тэгтээ ер нь бол яг нэг тимигүү стори болсныг сонссон. Одоо нас нэг сарын өмнө. Тэгэнгүүт одоо ингээд бодоод байхад бид нар чинь 20 оны 6 сар гэж нэг 2 жилийн өмнөөс бид нар яг энийг л үсэж байгаа хөх те. Яг үүндээ нэг хүнтэй ингээд нэг 7 хоногийн өмнө эмчтэйгээ уулзаад те 7 хоногийн дараа уулзчихсан. Яг гэвэл айгүй хэцүү болохоор ч тэр юм уу те. Цаг намжихгүй одоо гэдэг айгүй хол түгжрээтэй гэж бодож байгаа. За зөвхөн утсан дээр ордчихсан юм бол би нэг үзүүлчихье та гэд үзүүлээд тэгээ нэг 7 хоногийн наан ингээд нэг юм оншоо төрүүлээд мэдчихье. За бүр боли те нэг буруу эмчтэй очиж уулзчихсан шүү дээ. Тэнгүү чи тийш яв гэд ядар зөв чиглүүлэх ихнес авчлаа та те. Тэгээд тодорхой хэмжээний нэг юм бенефитийг авч ийна гэдэг нь өөрөө ямар их цаг хугацаа. За тэгээд тодорхой хэмжээний зүүн онш тавих юм бол а одоо ямар их юм өвчин зовлон гангааж юм те тэг чи зөвхөн тэр үнээр зогсохгүй тэр үний эхнэр нөхөр хүүхэд аав ээж те юу гэдээ ингээд энэ хүмүүсийн ингээд коллективли бодох юм бол ямар их мөнгө цаг хугацаа өвчин зовлон гэж нэг гэдэг нь аз жаргал юм те аз жаргал бэлгэлж байгаа нөө хоол зархаар боёнтой бизнес те тэгэхээр тэрийг ингээд бид нэр одоо хийнэ гээл эсвэл нөгөө нэг матан бод идэл те ингээд одоо энэ галтгооны өрөөний манай одоо хажуу өрөөнд ингээд стартап амьдрал тэргүүр ингээд авч ирсэн те ямар ч мөнгөгүй хахад бид нэрийг юу одоо нөгөө нэг юм хоолтой байлгачихсан те цадтдахч исэн бэ гэхээр яг тэр биш нөхөх. Тэгээ явж тэр биш одоо яг жинхэнэ амиа орсон нь бол сая л одоо ингээд сарын өмнө болж байгаа. Яг тэрний өмнө мэдээж одоо жижиг гжилхэд арай муухай хах те. Тэгээ өөр тохиолдол зөндөө болж исэн баярлаа ингэсэн шүү тэгсэн шүү. Би өөрөө ч гэсэн одоо ингээд өөрөө ороод үзүүлдэг. Одоо миний нэг нүд бүр амар хураашаад хоёр хоног бүр ингээд хүтэн жиммен тавиад болтгоо. Тэгээд клиник харуу би яг өөрөө ингээд харилцаж ороод мөнгөө төлөөл те эмчтэй үзүүлэхэд ингээд шал өөрөө гамч те. Би өөрөө мэдхгүй байсан бол би зүгээр л юм ус тавиал тэр нөгөө тусаалга тусаагаал яваадсан. Тэгсэн чинь нөгөө Японы нөгөө рото гээд нэг салгаад тэрэг тусаагаадсан. Тэр чинь бас нөгөө нэг юм мэрэгжлийн үднэсээ болохоор удаан тусааж болтгүй юм байна л та те. Нэг 2 сар кофе шиг 2 сар одоо тусаагаад сайклдах хэрэгтэй байдаг те. Тэрийгэ жоохон болоод хиймэл боломж тусаагаараа гэдэг амар юм энгийн зөвлөгөө өгөөл те. Тэгэл гэсэн чинь ингээ бүр ингээ даврагдаж байгаа. Тэгвэл за би нэг эмлэгт үзүүлэхэд за нэг 30-35 ч юм уу те 20 ингээл янз янз л үт юм хэлээ л те Монгол Японы 1-р эмлэг дээр яхад тэнгууд зарим дээр нь болохоор нь даатгалаар үзүүлээд байгаа хгүй. За эрүүл мэндийн даатгал төлтөө.
клинкер дамжуулж даатгалаар төлөх боломжтой юм. За бид нар одоо яг энэ дээр ажиллаж байгаа. Аа гэхдээ энэ маань болохоор нөгөө хувийн даатгалууд маань орж ирнэ гэсэн үг. Хувийн компаниудын даатгал. За улсын даатгал руу орохын тулд одоо за би одоо ингээ энэ ингээ яриа айгу удаан урт болох гээд байна. Аа гэхдээ ер нь бол яадаг вэ гэхээр өндөр хөгжлийн орнуудад бол телемедицины зөвшөөрөл тустай байдаг. Тэгэхээр бид нар улсаас эрүүл мэндийн даатгалын одоо эрүүл мэндийн даатгалтай хүмүүс клиникаар үнэгүй зөвлөгөө авахын тулд бид нар магадлан итгэмжлэгдсэн эмнэлэг болох хэрэгтэй болчиход байгаа хөөе. Тэгээ бид нар бол одоо би эмнэлэг хийнэ гэдэг бол амар буруу ташаа ойлголт. Би бол бас чадахгүй мундаг хүмүүс одоо туршлагатай хүмүүс хийдэг те. Тэгэхээр яг энэ хууль эрх зүйн зарчим дээр бол бид нар угаасаа одоо болохгүй болж таараад байгаа. Аа тэгэхээр ерөнхийдөө бол телемедицины одоо лиценз sorry лицензгийн хууль одоо гарна гэж бас ярьж ирсэн яг ковид үедээ тэр мэнь одоохонд бас жоохон хойшилцсан яваад байгаа шүү. Яг өндөр хөшөлт орнуудад бол энэ нь бол ингээд болцсон байдаг. Жишээлбэл одоо Англид чинь primary care буюу манайхаар бол өрхийн эмнэлэг тэгэхэд 2025 он гэхэд primary care буюу өрхийн эмнэлгийн бүх үзлэгийг онлайн болгоно гэсэн одоо NHS буюу тэднийхэр бол эрүүл мэндийн яамны юм тогтоол байдаг аа. Гурт хугацааны төлөвлөгөө. Тэгэхээр ийшээ бол угаасаа ингээд дижитал руу бүгд ингээд шилжиж байгаа. Монгол улс ч гэсэн угаасаа одоо matter of time шилжин тэ. Энэ бол угаасаа зөв шийдэл. Аа тэгээд одоо яамны хүмүүстэй уулзахад хөшлийн төвчлэг хүмүүстэй уулзахад тэгээ бүгд мэдчихэж байгаа хөөх тэ. Энд чинь нэг юм одоо манай үеийн залуучуудад нэг тийм юу байдж тэ. Аа улстай л холбоо яа хэцүү тэ. Наа чи ингээд айгүй хэцүү байдаг. Аа эрүүл мэндийн салбарын бол тийм биш. Хайрцангуй айгүй юм шинэлэг. За тэгээд бас ингээд яг салбар дээр юу болж ингээд айгүй ойлгоод байгаа бас мэдрэг байдаг юм санагдаж ш. Тэрнэр бол айгүй хаппи байдаг. Яг зориг нь гигэн юм чи одоо. Тийм тийм тийм. Цаанаасаа угаасаа нэг юм гой санагдаад ш. Тийм ээ. За тэгвэл одоо жишээ нь яг клиникаас өөр миний мэдхийн яг телемедицины үйлчлэг үзүүлдэг аппликейшн байгаа би юу ч л нэрийг нь бол мартчихж. Ер нь хэд орчин байна Монгол улсад. Тэнгүүтээ нөгөө талдаа эн чинь бол яг хэрэглэгч нарын нэг experience бэлдэж байгаа гэдэг. Угаасаа тэрийг одоо таид хийхээс тэр дивсгэрийг дивсгэхээс өөр ямар ч арга байхгүй. Тийм ээ. Тэрэн дээр ямар хичээл зүтгэл гаргаж ийн клиника болоод бусд нь. Тийм. Яг хуу одоо энэ дижитал эрүүл мэнд гэх юм уу та тий. За энэ хүсэг дээр нэлээд хэдэн компаниуд байдаг. За яг хуу 10 доторлох ер нь бол а яг телемедицин буюу манайх дижитал төстэй үйл ажиллагаа явуулж байгаа нэг 2-3 компани л нь та. Тэр нийлээд нэг 4 тий. Нийлээд нэг 3-4 явцал компаниуд ба. Тэгээ бид нар бол нэг амар одоо ингээл өрсөлдөв л тий. Одоо юу гэдэг ингээл тгий гэж нэг боддгоо. Аа бид нар бол нөгөө нэг юм одоо энэ хүн юу хажуу талд юу гэдэг нь гэдэг нэг харах биш. Өөрсдийнхөө юм ингээл хийгээ сайжруулад явах айгуу тийм чин хүслийн үндэстэй залуучууд байдаг. Бид нар яг уу энэ өрсөлдөнийг бол айгуу гөөд гэж хардаг. Айгуу сайн, айгуу гоёор хүлээж авдаг. За тэгээ тэр одоо өөр компанийн хүмүүс ч гэсэн бид нар бол айгуу тийм найзууд шиг тийм юм дайсган талцаад байдаг юм ерөөсө байдаг аа. Тэгээ бид нар энийг бол ер нь миний хувьд бол юу гэж хардаг вэ гэхээр өрсөлдөгч байхгүй нөх юм бол зах зээл байхгүй байл гэсэн үг шүү дээ. Жугаасаа натуралны нормал байх хэрэгтэй юм. А тэгэнгүүт бид нар бол ерөөсөө хоорондоо өрсөлдөх гэхээс илүүтэйгээр харин ч одоо хамтарч ажиллах те ямарваа нэгэн синержи үүсэх тиймэрхүү яринууд яваад одоо явагдаж байгаа. А бид нар бол нэг тийм амар одоо энэ ингэчлээ тэр тэгчлээ гэсэн тийм байдгүй харьцангуй бүр гоё талаас бол харилцагч нар ингээд ойлгоод те болдгийн байна те ийм хийчих болдгийн байна гэдгийг ингээд те үнэхээр яг зах зээлийнхаа шалгарлаар хин нь илүү сайн үйлчлэгээ үзүүлж чинь тэр нь л харилцагч маань явна шүү дээ те яг хуу жоохон funny story ярихад бид нэр 21 оны 4 сард лонч хийгээд тэгээд үзлэг ерөөсөө явахгүй угсаа яач ерөөсөө хүмүүс үзлэг хийдгвэ өөртөө ядаж үзүүлсэн те өөртөө үзүүл өөрсдөө ч нөгөө бүх юмшлээ тестлээд үзүүлж шүү дээ тэгэнгүүтээ үзлэг явдгвэ тэгээд байжсэн чинь нэг харсан чинь нэг за нэг 50-аад үзлэг авцсан байлоо да 60-аад үзлэг авцсан. Тэгэхээр чи айгу бидний анх тооцоолжсэнээс айгу бага л байгаа хөөх тий. Угаасаа бага үзлэгүүд. Тэгээ бид нар ер нь за нэг буцаад нэг дутгшоогоо харж үзье бид нөгөө 60 үзлэг хийсэн харилцагч нар байгаа бүгд нөлөө залгадаг хөөх нэг нэгээр за яаж ийн гэдэг. За яаж ийн танд одоо ямар маач бүр ингээд яг тухайн үед чинь үзлэг дуусаад эмчи одоо нөгөө нэг юу биччихсэн шүү дээ тий. Үзлэг авчаад тэгээд та клиника дээр ямар санал хүсэл авмаар байна гэдэг тийм юм байдаг гэсэн хөөх. Тэгээд бид нэр залгаа за та ингэж яаж юм те болж гинүү үзэх чинь хаппи байсан уу та яаж манай одоо энэ платформыг сайжруулмаар байна гэнгээ ингээд бүдлүүний ярьчаа. Тэгэж нэг 50 хэдэн үзлэг за нэг давхарцсанаар 50 гэдэг нэг дэдтэй нэг 40 хэдэн хүн л байгаа хөх те. 40 хэдэн хүн дээр ерөөсө бүгд 100% хаппи. Бүр ингээд ямар гоё юм бэ танаа залуучууд ямар гоё бүтээгдэхүүн хийсэн юм бэ те. Энэ ингээд болдгийн байна гэдэг үгийг баг бүгд хэлж байгаа хөх. Буюу цаагаараа бидний авсан мессеж юу вэ гэхээр
Хүмүүс ерөөсөө нэг юм за нэг клиника гэх нэг юм гарчиж эмчтэй уулздаг юм байна. Гэтэ энэ нэг худлаа да. Тэ телемедис нь гэж яг юу гэдэм? Чагнуур тавьдгүй эмч гэж байхгүй тэ. Ингээл нэг юм тим нэг юм татаад байгаа юм байгаа тох зуураад байгаа ч юм уу тэ. Тэгэхээр яг үзүүлсэн хүмүүс бол бүр 100% happy байд. Ямар гоё юм бэ? Үнэхээр гоё юм болд юм байна гэ тэ. Тэгэхээр яг энэ бол угаасаа юм маратон ер нь бол урт хугацааны тэ. Бид нар энэ маратон дээр бид нар клиникээ ганцаараа байна уу? Аруулаа байна уу? Тавиулаа байна уу? Бидний хувьд бол хамаагүй хүмүүсийн эрүүл мэндтэй бид нар одоо яаж тэ энийг харьцуулж ярих юм бэ тэ. Тэгэхээр тийм болохоор л одоо ингээд хөрөнгө оруулалт босгоод тэ тэр мөнгөө шатаагаад гэдэг чинь тэ. Тэгэл ингээд урт хугацаанд явж байгаа. Аха за би тэгвэл өөрийн нэг эмч байна гэж бодчихъя. За одоо эмлэг дээрээ сууж байгаа. За энэ подкастыг сонсоод аа бас ингээд болдгийм байх гэд. Ер нь бол яг кастомроос авсан туршлага одоо юу гэдэг нь фидбэкээс бол энэ бол ажиллана гэдгийг бол хангалттай ингээд нотолчихлоо. За тэгэнгүүтээ окей би тэгвэл клиникад нэгдээд ажлын хайжуугаар бас нэг тодорхой хэмжээний орлогын хөөсөртэй болъё гэж одоо шийдвэр гаргаж болно тийм ээ. Болно. Тэр тохиолдолд бол одоо жишээ нь орлого дунджаар одоо хит байна. Хэрвээ нууц шүү дээ. Яг эмчнэр бол хэдий болсон бүр би ажилласаа гараад одоо телемедисийн хийдэг тий таваар ажиллаад байна шүү дээ. Ер нь бол дэн бас нийгмийн асуудлыг шийдэдэг юм болох уу ер нь боломжтой юу? За одоо бас нөө хуу хөний хамаагүй санхүүгийн мэдлэл би бас хэлж болохгүй байна. Аа тэгтээ ер нь бол би юу гэж хэлж чадах вэ гэхээр манай платформ бол юм biased биш тий энэ нэмч рүүгээ илүү юутай энэ нэмч рүүгээ илүү юутай биш. Тэгэхээр биний хэлэхэд бас санаа нь болохоор тухайн эмч маань олон үзлэг хийгээд олон чанартай хийгээд одоо мадэр 5 хоттой эмчтэй зөндөө байдаг. Тэгээ бүх хүмүүс сэтгэлээ бичдэг. Би ингээд хаяа ингээд одоо клиникагийн эмчтэрийн доотли сэтгэлүүдийг уншдیں۔ Тэгээ яагаад ч юм өтөхгүй ингээд бүр амар гоё байдаг надад л бүр үнэхээр амт амтдаг аахгүй яаж нэг гэхээр сэтгэлээсээ зүйлгөө өгсөн танд маш их баярласан шүү. Маш их баярлаа тэг ингээд битүү 5 хоттой амар гоё. А нэг хоттой нь байдаг. Тэрний яадаг вэ гэхээр манайх тэгэл технологийн бизнес юм чи нэг юм унтрын шүү дээ одоо ажиллахгүй. Тэгээ бид нэр трийг бүр ингээд чатгаараа кастомрын хараас ингээд илтж яваа те. Та энэ үйлсийг үнэг болгох цаа та цагаад цагийг чинь ингээд ахиа өөрчилсөн шүү. Та ийш ороороо ингээд өөрчлөлтөг. За тэгээ манайх бол энэ үл нэг нууц биш. Аа нийт олж байгаа үдлгийн мөнгөний 70% бид нэр эмчтэн өгдөг. Аа манайх 30% авдаг. Аа тэгээд энэ бол айгүй фэйр зарчим. А яаж нэгэхээр уламжилт одоо процесс нь яадаг вэ гэхээр чи одоо эмч шүү дээ. Би энэ хувийн эмлэгтэй чамаг манай эмнэлэг дээр амлалтаарын үйлс хийгээд өгөөч гэх юм бол би ч 50% нөтөх байхгүй. Аа. Ер нь нэг тийм их стандарт байд. Тэнгүү бид нар бол 70% нөгөө та ингэдэ өөрөө мэд тэ. За Монгол улсад дунджаар дундж эмчийн цалин 834 сая төгрөг байна. Аа. За улс хувь хувьсгал нийлээд хуваагдаад эхлэхээр тэ. За би хамаагүй мөнгө ярмааргүй байна. Тэгтээ хамтарч ажилламаар байгаа эмчнэрт хэлэхэд бол та өөрийнхөө хүссэн одоо цагаар тэ хүссэн газраасаа тэ ингээд явход бол тэр дундад цалинг бол давах боломж бол одоо орлогоороо тий зөвхөн клиникаас олж байгаа орлогоороо дундад цалинг давах одоо боломж бол маш өндөр давдаг эмчнэрч маадрас зөндөө байдаг. Аа тэгээ манайх бол нөгөө нэг яг л одоо сард 2 удаа мөнгө шилжүүлээл тий та одоо өссөн үед авмаар байл наа нахаа мөнгө авч болно одоо хитэн дүрэг надад орж ирэх чинь гэдгийг харж болно тий яг л ийм платформ бизнесүүдийн адилхан одоо e-commerce дээр бол merchant-ийн dashboard гэдэг шиг яг одоо манай эмчийн dashboard дээр бүх юм харагдаад байждаг гэсэн. Тийм ээ. Одоо жишээ нэг 15 минутын үзлэг гэхээр тэрүүгээр хоногт хэдэн цаг байдаг вэ? Хэдэн ажиллаа. Тэгээд математик тооцоод олчгоо. Олчгоо 70% ингээд олчгоо гэж. За за ойлголоо. Төрөө платформ бизнес гэж яриад. Платформ бизнес гэж ер нь яг юу юм? Аа. Тайлбарлахад сонсогчдод. За одоо амар их одоо нөгөө definition-уд байдаг. Тэгээд энэ тентхийн олон улсын paper уншихаар бүгд л ингээд өөр өөр тэ. За минийхаар бол хамгийн энгийнээр тайлбарлахад болохоор ер нь зүгээр гүрэл барьчихаа гэж би бол бодд. А гүрний нэг талд бол одоо тодорхой хэмжээний харилцагч нар тий. За эсвэл B2B бизнес бол одоо клиентууд, компаниуд. А гүрний нөгөө талд болохоор чиний одоо мерчентүүд гэх юм уу тий. А энэ гүрэн дээр одоо ингээд урд ардаасаа тий хүмүүс ингээд транзакшнууд явж байгаа. Платформ бизнес хийж байгаа хүн бол гол ерөөсөө хийх гэдэг гол юм болохоор тэр гүрний дундуур явж байгаа одоо процессуудыг зүгээр фасилитейт хийх хэрэг тий. Тэгж бодвол айгүй цэвэрхэн санагдчихаг. Яг хальчиш яваад ярангуу те Netflix бол платформ бизнес. За тэгээ контентер орцсон. Тэ тэнгүүд хүмүүс киногоо ийшээ ингээ өгч ийн энд хүмүүс мөнгөө төлөөд үзэж ийн мөнгөний ийшээ ингээ хуваагаад өгчдөг. Тэ яг адилхан. За YouTube, за e-commerce, Uber, Airbnb те чи бүгд ерөнхийдөө платформ бизнесүүдийн за бас service platform гэж ярьдаг те. Service platformуд ингэж одоо явж байгаа бизнесүүд.
За энэ нь ингээд нэг зөндөө олон өөр категорид байдаг. Анх бас бид нэр юм сервис платформ бас ингээд зүгээр юм байна гэж анх би бүр ажилласаа гараагүй байх та бодчихсон. Тэгээд ер нь ингээд хараад исэн чинь мэдээж жишээлбэл одоо shop Intel Mind мэндэ ах байгаа тий. Бид нэр одоо e-commerce ороод shop-ыг одоо ална гэж байхгүй байх гэх тий. За тэгэл одоо нөө UbiCab байгаа, Ridehailing тий, Uber шиг. Ингээд иймэрхүү бизнесүүд угаасаа Монголд ингээд одоо ахнар хийгээд тий ингээд бас олон жил хөс хөчөөл төлөө явцсан. Тэнгүүд эрүүл мэндийн салбарын платформ бизнес бас айгүй зүгээр юм байна гэж бодож байгаа л ягаад чинь тэр бодол ингээд толгоноос харахгүй. Тэгэл явж явж байгаа л яг тэрийн сонгол гарцсан. Тэгэхээр энэ бол манайх бол яг платформ бизнес гэдгээ бол яг тэгж л хардаг. Айгүй ингийн нэртэй. Аха зөв. Тэгвэл за ажилласаа гараад хийхээр болсон юм байна. Яг ингээд эцсийн шийдвэр бодоол яваад байгаа шүү дээ хүн чинь. Эцсийн нэг юм тигэр гэдэг turning point гэдэг юм уу юу тий. За окей, ерөөсөө маргааш өргөдлөө өгөөд компани улсын бүр төлөөрөө байгуул гэдэг. Тэр моментиг дэлгэрүүлж яриач. Юу байсан юм? За одоо эн чин их гоё төгтэй миний хачаад. Яг л Монголын аягүй бас нэг том компаниудын нэг MSS group-ийн нэг шин төсөл дээр ороод ажиллаж байсан. Тэгээд тэнд бол одоо үнэхээр би бол аягүй аягүй happy байдаг, аягүй буянтай газар, надаа аягүй их юм заасан. За тэгэл ингээл байж байгаа л би зүгээр нэг юм одоо миний хувьд бол би нэг урт хугацааныхаа ингээ perfect харсан аахгүй те төсөөлж бодоод. За тэнгүүд магадгүй би нэг 10 жилийн дараа би нэг яг хаана байх гээд байна гэдгээ бодож байгаа. За тэнгүүд чи мэдээж нэг тодорхой хэмжээний цалин бүлүүд хийшээ тий. За нэг тиймэрхүү өдөртэй халбан тушаал юу байт ингээл тэгж бодоод. Яг үндэ надад тэр нь одоо 20 оны цаг дээр харахад надад амар одоо not enough буюу хангалтгүй санагдсан аахгүй. Надад ерөөсө тэр л миний хамгийн том trigger point байсан. Миний хувьд бол. Тэгээ яасан бэ гэхээр за би тэнд ингээд ингээ болноо тий. Айгүй мундаг том том захирлууд байдаг. MSS-ийн их их захирлууд бүгд л айгүй мундаг тий. Тэнгүүд би тийм боллоо гэд надаа нөгөө нэг юм өөрөө юм хийж бүтээгээгүй мэдрэмж авах гээд байгаа ч юм шиг тий. Одоо яагаад ч нэг юм тийм уул нь хийж бүтээгээл авахш бүгдээрээ тий. Зүгээр энэ бол миний хувь үнийн л одоо зөв буруу гэж бодож байгаа шүү тий. Тий. Аа тэгээд энэ бол нэгдэх фактор нэсэн. Аа нөгөө фактор нь бол одоо энэ айдиага би ингээл нэг хүмүүст ингээл тайлтдаг юм хальт пич хийдэж штэ нэг юм найс нөхөд таньдаг хүмүүстэй. Тэгэхэд бол хүн болгоо ингээд дүндэнд нь гал асаад байгаа хөөхтэй наа ажиллаж явах үедээ ингээд тийчсэн байх тийм тийм болох юм байна гэдэг. Тэгээд тийч манай одоо яг найзууд маань одоо за ингээд бид чинь нийлээл тий. За энэ яг болох юм байна гэхэл тэнгууд чинь би ганцаараа байвал бас ер нь угаасаа л айдстай шүү тий. Гэтэе нэг хоёулаа гिचгүүд нэг арай гайгүй болол тий. Би биэндээ бас ингээд итгэнгүүт чинь за окей болох юм байна гэж бодоол тэгэл ажилласаар гарчсан. Тэр л миний хамгийн том триггер эс. Зэрэг одоо бүгдээрээ ажилласаа гарсан. Нэг өдөр өргөдлөө өгдөг үү? Оо, гүү шүү дээ. Тэгж яадаг. Хэр давтамжтай явд. Тэр дээр ч бас тактик явах уу? Тактик явна шүү дээ. Тийм. Бид нар ч бүр ингээд юу бас юм аа. Нэг нь 6 сарын чулуу аваад, нэг нь болохоор 2 нь угаасаа айл дээр гарцсан байсан. Нэг нь болохоор яг 7-7 хоногийн араас шил шилээ дараал ингэж гараал нэг нь 6 сарын чулуу аваал. Тэгэл гуруулаа яг 7-7 хоногийн хугацаатай л гарч ирсэн. Ярсан хугацаанд ярсан газар уулзчих. Тий, уулзчих байхгүй тий. Тэгэл нөгөө нэг одоо юун дээр манай Абдул чинь миний яг 7 хоногийн дараа гарсан байхгүй. Би яг хамгийн ихэлж гараал. Араас нь Абдулын байпари басч би ч очил. За холбоотойгоор өгшөө бүшээ. Аль хэдийн яриага хийцээ гаш шүү дээ. Тий, яг тэгж л гарч ирсэн. Одоо яг зөвөр нууц одоо би залуу хүмүүс л юм чинь одоо гарахтаа нэг дарахтаа нэг стори ярьж гарна да тий. Тэр сторинууд ижил яг өөр байх болоо нууц шиг л тэгээд одоо мэдчихэл байгаа хөө одоо бол одоо манай хуучин бол нуугаад ялгаагүй шүү дээ одоо үгүй одоо гоё явж байгаа юм чинь тийм бид идэхсэн одоо угаас айгу гоё ярилцаатай хуучин захирлуудаа тэгэд би бол юу ажилласан яг тэр бол нэг хахс үнэн л байсан л да нэг ч амар хутлаа байгаагүй яг манай гэр бүлийн манай ээж мэн нас одоо бизнес эрхэлдэг байсан. Тэгээд байсан ч жоохон эрхэлчил байгаа. Тэгээд тэрэн дээр ихэд би бас туслая. Тийшээ ингээд бас орох сонирхолтой байна гэдэг. Тэрийгээ одоо ерөнхийдөө яарч өргөдлөө гэж гарч ирсэн. А тэгээд тэрийгэ ч гэсэн хийсэн л тээ. Амьдлаа одоо тэр нь бол үнэн лсэн. Гэтэ яг main reason бол биш лээс. Манай Абдул чинь 6 сар нөгөө юу яцсан? Нөгөө юу гэвэл чөлөө авцсан. Тэгээд 6 сар бид нар чинь стори хийж болохгүй юм чи цог. Баригчихад болохгүй. Яг мэдж байгаа хүмүүс мэдж л байгаа юм л та. Тийм. Тийм ээ. За тэгвэл одоо тухайн байгууллагаас за 4 5 хэдэн олон хүн зэрэг одоо аль нэг байгууллагын хувьд бол бас их том одоо гарц хэд хаашаа тий ер нь бол амаргүй. А тэгэнгүүт зөрүүлээд яг би Shark Tank нэвтрүүлгийг үзэж байхад бол одоо яг учир шалтгаан нь бол гарч байгаа шүү дээ. Энэ залуучууд ингээд одоо мэдээж тухайн байгууллага ажиллаж исэн байгууллаг өдрүүд бүртэл яг тэрийг үзээд бахархаж байгаа байхгүй ер нь бол угаасаа тэгсэн байх гэж найдаж. Тэгэнгүүт Shark Tank-аар за
350 сая гэж ороод сүүлд 700 сая болсон. Нийтдээ компани үнэлгээ 3.5 сая болсон гэж байгаа. 3.5 тэрбум. Тий, тэрбум тий, уучлаарай. Уучлаарай тий. Тэгээд ер нь бас би бас дахиад яг Shark Tank дээр асуусан бэлээ. That's одоо маш том тоо тий. Яхад 3.5-аар үнэлэгдэж байгаа. Тэг яаж тэр тоо гардыг. Тий. Аюу арай их юм шүү тий. Аа тий. Тий тий. Мэдээж уусаа тэглэхгүй яг. Аа за Shark Tank бол үнэхээр бас different юм experience хэлээ. Үнэхээр гоё юм бол гоё юмсан. Нэг юм roller coaster шиг ингээд явж исэн. 3.5 тэрбум төгрөг гэдэг үнэлгээ маань болохоор ер нь бол одоо юунаас гарсан юм л та. Аа яг хөө ихэнх иймэрхүү стартап ялангуяа платформ based стартапууд бол үнэлгээгээ тодорхойлохдоо potential market буюу том одоо зах зээлэл тэрийг л ярьдаг. Тэ ирээдүйн орлого тийм ирээдүйн одоо орлого market size-аар ярьж орч байгаа юм л та. За тиймгүй манай эвлэнний салбар үзлийнхаа тоогоор бол ерөөдөө одоо том market руу орж байгаа. За ийм нэг юм фактор бол байсан ирээдүйн орлогоо л бодож байгаа тийм. А нөгөө фактор нь яасан бэ гэхээр бид нар яг оор ингээд дийлүүд бас явж исэн юм л да. Одоо явж исэн гэх юм одоо яригдчихсэн. Тэр нь болохоор одоо арай нэг юм олон улсын одоо компаниуд. Бас нэг Монголын нэг компани бас байсан. Тэгэд яригдж исэн. Яг бид нар тэрэн дээр би өөрөө ч бас ингээд бас яг чамтай л болж байгаатай бас арай өндөр юм шүү. Тэгэхээр яг олон улсын ингээд нэг компанид ярьж хахад ерөөдөө доллараар ярангуу те тэр чинь нэг 1 сая 250 мянган доллар гэж нэг 3.5 тэрбум 700 сая байл бишээ те. Тэгээд 3 тэрбум 570 хэдэн сая байвцаа болд юм. Тэнгүүд 1 сая 250 мянган доллар гэдэг үнэлгээг шууд хүлэн зөвшөөрчихсөн хэвчээ. Окей болох юм байна гэд. Тэнгүүд нь оо за тэгэл те энд ингээ хүлэн зөвшөөрч байгаа бол энүүгээр л орно гэл одоо муухарлаад зүтгэж байгаа хэрэг шилбэл би те багийнхан дээрээ. Тэнгүүд чи манайх Shark Tank-д 9 сард за зэрчүүлээ 10 сард төлөвдөд ороход бид нэр 3.5 гингүүтээ тэрний өмнө 6 сар юм 7 сар юм болохоор бид нэр 300 сая төгрөг 1.5 тэрбум дээр босгоцсон юм аахгүй. Тэгэнгүүт чинь бид нэр одоо тээ технологийн стартапууд чинь үнэлгээ нь ингээд одоо өсрөнгөө хөгжиж тээ баг үржигдэж явах хэрэгтэй болох. Километр прогрессор явдаг. Тийм. Тэгэхгүй бол 1.5 байжгаад одоо инх төвшин шаркын офер бол анхны офер нь тийм эсэх тээ 1.5 чинь за юу лээ 1.8 болохыг илүүтэй. Тэгээд яг уу нөө зургатаар гараагүй амар их юм болсон. Тэгээд яг уу тэр оффрын ингээл деклайн даа л тий. Тэгээд ер нь бол гадныхан бас ингээд зөвшөөрсөн өслөхөөр тэр нэр яг бат цогсоод оффрын денайлаад гэдэг шиг. Түүнээс бол одоо ер нь бизнесийг үнэлэхдээ IT-ийн бизнесийг даа ялгуун үнэлнэ гэвэл одоо хүмүүсийн тоног төрөмж байхгүй тэр тунд чинь тий. За тэгээд за оюуны өмч яг уу үнэлж болох юм ер нь айгүй бас сонь надад амар тийм хичүү санагддаг зүйл баггүй. Тэгэнгүүт ерөөсөл ирээдүйд ямар потенциал байгаа вэ гэдгийг л үнэлэхээс өөр аргагүй болж байгаа тийм. Борлуулалт гэх юм бол хэлсэн шүү дээ 3-10 сая төгрөний орлоготой гэвэл үсэх юм бол тэр чинь бараг 50 сая төгрөний компани л гоохгүй яг. Яг тэр томьёолоор авч үсэх юм бол тийм ээ. Тийм ээ тий. Яг одоо тэр Shark Tank тэр чинь зургатаар гарсан нэг 40 минут байна уу да. Яг зураг авалтанд бараг нэг 2 цаг 40 минут. Ингээ бүр нилээ интенс юм болсон. Тэгээ нилээ хассаар байгаа л оо тийш орсон юм лээ. За тэгвэл за Баска гэдэг хүний үед за стартап эхлүүлсэн бизнесийгээ тэгээд цаашдаа яг энэ клиникагийн үед мэдээж одоо стартап хийж байгаа хүн болгоо нэг газар ороод exit хийх байх хийж таарна ер нь бол угаасаа энэ чинь тэгэнгүүт чиний хувьд ер нь яг ямархуу байдлаар exit хийх бол гэж одоо мөрөөддөг вэ? За мөрөөдлийн хувьд санал хэлж дээ те стартап эхлүүлж ямар нэгэн байдлаар exit юм. Тэгэхээр яг би бол exit-ийг арай өөрөөр хардыг. Одоо ихэнх хүмүүс болохоор нөгөө нэг юм стартап одоо жоохон кино үзсэн гэх юм уу та те. Тэгэл IPO гээл тэдэн дэр бүндүрг аваад ингээл тэгэл бай те гэж бодоод. Яг уу ер нь бол ийм технологийн based компаниуд за тэгээд иймэрхүү одоо early stage дээр гэх юм уу ийм жижигхэн market дээр байгаа компаниудын founder-ыг бол ер нь full exit хийлгэдэггүй. Тэгт нэг юм амин сүнснэ гэж яддаг тий. Би бол нэг full exit угаасаа хийгдэхгүй байх, өөрөө чиг сонирхолгүй. А би мөрөөдлийн full exit-тэй зүгээр юу гэж боддог вэ гэхээр мөнгө биш гэж боддتي. А ер нь бол яг нэг юм Монголын ийм дижитал эрүүл мэндийн салбарыг одоо хөгжүүлээ тий. Цаад утгаараа хүний амьд аврыг тий. Гоё юм одоо ийм одоо амттай юм хий гэдэг ийм маш мэрэгжлийн менежментийн баг тий. Одоо үнэхээр цалин пүнлүү нээр өндөртэй. Үнэхээр өста мундаг залуучууд одоо орж ирээд тэгээд энэ бизнесийг ингээд цаашаа
миний авч чадахгүй, авч явж чадахгүй байсан өндөрлөг рүү аваачин гэдэг нь миний хувьд л яг сэтгэж боддтой. А тэгээ би бол ингээд байж болох бүх support те бүх зөвлөг дэмжигчүүд тэрүүгээр явна. А тэгтээ яг at the end of the day явж founder гэхээр management ингээд бүгдийг базаад яддаг гэдэг жоох ай буруу байгаа гэдэг те. Тэг яг нөө бид нэр ингээд зурагт үзэл те одоо юу гэдэг Elon Musk ч юм уу те ингээд style яваад байдаг те. Одоо ингээд том том нөгөө нэг юм founder CEO-нуудыг төсөөлөд байдаг. Тэгтээ цаана тэр хүмүүс чинь нэг юм 1%-ийн 1% байгаа хөх. Тэ одоо 0.1% тэ. Тэр чинь бүрийн цаанаасаа өгдөлтэй хүмүүс тэ. Тэгэд тэр мэрийг бас айгүй сайн би үл айгүй ойлгот шүү дээ. Мундаг менежментийн баг байх юм бол би үл зүгээр ингээл дугаал сууж. Миний мөрөөдлөгсөд бол тэр миний чадахгүй ингээд чадаасаа тэ. Одоо мундаг залуучууд тэгэд надаас одоо ах гэж тэр дүүм бол хамаагүй шүү дээ. Зүгээр л залуучууд гэж байгаа шүү. Тийм ээ тэ. Пивот хийх үү? Эсвэл өөр ямар нэг шин бас бизнесийн салбар сонирхдаг зүйл байна уу? Сонирхдаг зүйл зөндөө байгаа. Тэ яг хуу. Jesus Mitchell бол технологийн бидэд чинь ингээл энэ ямар гоё, энийг ямар гоёор шийдтсэн ингээл хичгэлээд тэ. Хичгэлээд. Тэгээд одоо юу гэдэг нь тодорхой хэмжээний нөгөө нэг юм одоо аархаад гэх юм уу тэ нэг багтаал. Аархын ч одоо хайш юм бэ. Тэ аархаж хайшаа. Гэр шийдэл гэж орж байгаа шүү. Тэ гоё асуудал шийдэе гэх. Тэгэнгүүт тийм их өмнө зөндөө байхад бол байдаг. Тэгтээ миний хувьд бол клиника бол одоо миний одоо айгуу тийм бэйби гэх юм уу тэ. Миний болон манай багийн тэгэхээр бид нэр ингээд энийг хаянч гэх юм уу те эсвэл ингээд өөр юм шууд хийнэ гэдэг бол жоохон утгагүй байна. Одоогор бодохгүй байна. Одоогор бодохгүй байна. А клиника бүр ингээд тамгалцсан те ингээд бүр шал өөр болсон байгаа тохиолдолд бол өөр юм ярьж болж байна. А яг одоохондоо бол бас миний бол яг main priority нь бол угаасаа клиникал те. Аа. Одоо ингээд стартапын амьдрал руу орсон биз дээ corporate-с юуг золиослж байна? Хувийн амьдралын хөвд шүү. Бас амар асуулт шүү дээ. Аа би яг амар funny одоо funny ч байх втэ. Миний хувийн л одоо юм. Анх одоо нөгөө нэг яг corporate ажил хийдэг байхдаа ингэж боддог гэсэн. Хүүхдэрэг байгаад гэж шинжилсэн байх л та одоо бодоод тахад. Оо тэгэл одоо стартап их юм бол гоё freedomтэй олчихно. Тэ? Одоо өдөр ланч айдчихад тэг ажилдаа ирэх гэж болно. Тэ? Одоо юу байт? Эсвэл өдөр ланчаар ажилдаа ирэх. Тэ? Тэгэл гоё ингээл би амарлаа гэл яваал Таиланд авч юу ээ тэ ингээл тэгээ тэр нь амар юм гоё байх юм байна да. Тэгэл айгүй хүмүүстэй болоод тэ ингээд ийм за энэ шиг худлаа юм бол байхгүй. Тэ энэ бол ёстой үнэхээр худлаа. А 7 хоногийн хамгийн багадаа нэг 90 цаг 90-с 110 цаг маг ажиллана. Long hours тэ. Миний одоо миний бүр ураа үг нөх тэ. Long hours high pressure гэж ярд. Тэгээд одоо эн чинь ингээд ийм урт хугацаанд урт олон цаг ажиллахаар бас амар эффектив ажиллаад байх гэсэн үг мөн үү биш үү те I don't know энэ цаг хугацаа л харуулах байх л та одоо танаа сэтгэл зүйч нар хэлэх юм биш үү те тэгэхээр нөгөө нэг энэ high pressure гэж байгаа нь болохоор одоо арай нэг юм өөр ихгүй яаж нэг гэхээр яг уул нь бол асуулт нөгөө sacrifice те би нү тэрнлүүгээ орохгүй зүгээр зүгээр гоё явж байна те тий тэгэнгүүт одоо яг энэ нэг юм явж байгаа нэг юм хэцүү эсгүүд нь болохоор high pressure гэж байгаа нь миний хэлж байгаа болохоор нэгд өдөр одоо жишээлбэл би бүтэн өдөр календар харна шүү дээ. Нэгд өдөр календар харсан гот юу нэг ганцлах байх энэ байгаа хөхтэй ганцхан цагийн. За одоо ингээл нэгд өдөрт нэг жоохон удаан болох нь дээ гэж бодд юм. Окей нэгд өдөр очлоо. Манай офтерш нэг одоо нэг 14-өөс сууж байна одоо. 14-өөс сууж панк гэж шууд нэгэн зэрэг 5 галсчих жоо. Юу бол одоо тэр юм чи үзэгтэй орж ирэх байх, кастомер нь орж ирэх байх, мөнгөө буцаая гэж чинь те одоо юу гэдэг энэ бол нэг юм product level юм байна байгаа хөхтэй. За тэгэнгүү чи маань ч одоо нэг юм зүгээр ийм одоо галтгооны өрөөнд байсан стартап биш болсон. Инвесторын одоо relationship-уд байдаг, хийх ёстой одоо ийм responsibility-нууд байдаг тий. За тэгэл пүм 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 гээл энэ тэнд галсаал тэгэл зүгээр гээл галзуу юм шиг орж байгаа ч бүгдээрээ тий. Тэгэхээр энэ минь хэсэг бол угаасаа хүн болгоны ийхээр юм бол үнэхээр биш үлээ. Би бол зүгээр зүйлд бол тийм л дүгэл төрчихэн. Нэг юм хүмүүс нэг айлгаад байгаа юм биш шүү тий. А яг sacrifice-ийн хувь дээр бол золиослж байгаа. За одоо олон цагаар ажиллахаар эрүүл мэнд бол угаасаа ингээд золиослогдож байгаа. Тэгэхээр дараа нь би одоо имлэгдэх гэж чинь тий. Тэгэхээр эрүүл мэндэд золиослог. За тэгээд найзуудаа л аягүйх гомдоож ахшгүй байна да. Одоо ийм social life тий одоо найзууд уулзаал нэг пи уугаал тий. Юу гэдэг нь тэгж ингэж явж чатаагүй. Би одоо сүүлийн жилд нэг удаа уулзсан чинь хоёулаа хамгийн сүүлд хэзээ уулзлаа гэсэн чинь 6 сар өмнө гэдэг цаах тий. Тэгэхээр жилд 2 уулзаад байгаа маш битэд. Тэгэхээр тэрийг одоо залгаж. Гэхдээ маа найзууд нааг айгүй ойлгоол одоо дэмждэг те. Манай баск ингээд юм ийг яваад байгаа те. Гэхдээ отоос дэмждэг. За тэгээд нөгөө талаас болохоор яг хуу би чин одоо найз зөхөдөй байж байгаа салцсан.
стартап эхлүүлээд энэ нэг ч ашиг. Яг го тэрэн дээр бол бас яг го энэ нөгөө нэг олон цагаар ажиллах тэ юу гэдэг ийм хүү зүйл нөлөөсөн байж магадгүй би зүр хальт болд. Найз их нь сонсож байгаа бол одоо учирлаж тэ хүлээж аваарэ гэдэг. Тэгснэ энийг гэдэг. Яг нөгөө миний хувьд бол нөгөө нэг үнэт зүйлс гэдэг нь яг одоо гой юм хийх тэ түүх бүтээх юу гэдэг ингээд эн чинь эрүүл мэндийн бизнес тэ нөгөө талаасаа хамгийн гой одоо гоёч байх тэ хамгийн нэг юм сонирхолхоор чи яг одоо тэр галтхааны өрөөнд нэг тавлаа сууж байна шүү дээ тэ нэг мантун бодтой сууж хахад ямар ч юм чи нэг юм өлсөд байгаа юм шиг мөртлөөсөө яг дарамтгүй өлсөд байгаа хөөх тэ одоо бол би юу гэж боддөг вэ гэхээр одоо клиник ангийн фейл дээр бүх юм ингээ яалаа тэ ин хиний бүр юм баска гээл бүр яг үнэндээ бол тэ баска дээр бүх павер нь байсан уу байсан тэ хөдөлж чатаагүйс юу байдэн тэ ингээл над дээр ин тэгэнгүүт бас нэг нөгөө талаас одоо үгдээ би ингээ нэг юм эвгүй хөдлөх юм бол тэ эн чинь тэр нэг таван залуу манай таван найз ширэн дээр биш болсон байгаа хөөх тэ чинь хүмүүс байрны зээлтэй тэ их нэртэй хүүхэдтэй тэ одоо манай дээр ингээ нийт бодоо нэг 8 9 хүүхдүүд байна уу да одоо эцэгхийн хүүхдтэй тэнгүүд 8 9 хүүхэд одоо ингээ тоолоо олж идчихэж байгаа тэ юу гэдэг аав ээж нэг цалинжуулж байгаа тэ окей баг нэг эвгүй хөдлөлөө тэр 8 9 хүүхд хоолгүй байна гэж бодох юм бол ингээ амар хүнд байгаа шүү дээ тэ тэгэхээр тиймэрхүү хэмжээний бас дарамт марамт нь одоо тухайн одоо нөө сэтгэл зүйд бас айгүй нөлөөлдөг те юу гэдэг а яг хөөд бүхэл стартап эхлүүлж байгаа те хүмүүсийн бас юм зовлон л багтаа шүн унтхын өмнө л яг юм бодож болохгүй те одоо харин яг тийм манай баг дээр нөгөө багийнхан нэг sleep tracker гэж sleep cycle гэх нэг app ятсан те бүгдээр нэг sleep track гэж миний бүр термер бол байхгүй лээ дундаж нөгөө нэг deep sleep те deep sleep нь хоёр цагтай орондоо байгаа цаг нь болохоор 6 унтж байгаа нь 5.1 те Тэгээ overall 51% гарч ирж байгаа хөөх. Тэгээ бид нэр тэрийг ингээд бас үзээд хорд өрсөлдөд байгаа хөөх те. Тэгсэн нэг нь 6 цагс чи ямар хонттой юм. Тэгээ нэг нормор бол нэг тийм их асуудал байгаа байна. Гэтэ яг шийтгэл шийтгэх ёстой юм авч чи те. Тийм. Тэгээ давж харал хэвчтэй. Ер нь одоо бид нар чинь бол за хэд их үеийн чим те. Ингээд стартап хийж байгаа хүмүүс байгаад байгаа хөөх. Ингээд ер нь бол стартапыг бол хүн чинь мөнгөтэй болый гэж хийдэг түүх бол нэгч байхгүй одоо ингээл хүмүүстээр одоо 7 дахь цачин ингээд орж явахгүй хүмүүстээ ингээл ярилцгаа тэнгуүтэй бас нэг түрүүний хэлсэн нэг зүйл дээр ярихад ийм юм ажиглагдаад байхгүй одоо энэ чинь жишээлбэл дан ганц баска гэдэг хүний түүх бол биш аа цаана одоо гэр бүлтэй цалин аваад амьдарч байгаа хүмүүс байгаа шүү дээ тэр хүмүүс чинь одоо энэ компани дээр тулгуурлаад өөрийнхөө ирээдүгэ бодцсон байгаа төлөвлөсөн байгаа тий а тэнгуүт нөгөө талд нь одоо бидрийг үзэж байгаа оюутан хүүхдүүд байгаа 10 жил хүүхдүүд байгаа тэгээл том болоод бүгд дотроо мөрөдөлтэй байгаа шүү дээ. Тэнгүүт чинь л дан ганц одоо жигүүрч юм баскын түүх биш болж байгаа. Бид нар фейлдэх юм бол тэр хүмүүсийн уран зориг тэгээл шүү дээ. Дахиад л за шааша зүгээр Америк юу да тий. Монголд бол угсаа болохгүй байгаа юм байна тий. Маска ах хүртэл чадсангүй шүү дээ. Гэж одоо хараад байгаа хгүй би хувьтай болвол тий. Тий тэр бол угсаа бүр айгүй том одоо хальт сэтгэлтээс имзгэлж явдаг л одоо юм уу талт тий. Тэ яг хуу Одоо манай энэ залуу үе гэх юм уу за залуу надаас дүүч үе миний үеч гэсэн дээ миний одоо ах ихч нарын үеч гэсэн гадагшаа төчөө сургууль соёл яваал мундаг одоо ажил төрөл хийгээл те цалин мөнгө аваад ингээд явж байгаа за энэ бол угаасаа хувийн бас өөрийнх нь сонголт гэдэг те а тэгтээ би бол зүгээр дотроо юу гэж боддөг вэ гэхээр би өөрөө ч бас амигт ингээд байсан манай ээж бол наа гэж наа үлтэл гэдэг одоо юутай би ч одоо ингээд амьдралтаа ээжтэйгээ хоёр удаа амар том ярилцсан аахгүй нэг нь болохоор амигт байхад намайг үлтгээд Тэгээ намайг MC-с тахад намайг бити гар гээд тэгэл яг энэ хоёр дээр гэхэл амар хөвөлсөж байгаа. Тэгэхээр яг гадаадад байхад бол зүгээр энэ миний амар хувийн бодол шүү те. Ер нь бол зүгээр хувь хүний юм одоо эрүүл мэнд те боловсрал агаар утаа те иймэрхүү зүйлүүд дээр бол гадаадын гой хөндөрөгчтэй орнод айгүй гой те. А тэгтээ миний хувьд бол яадаг вэ гэхээр ер нь бол нэг юм second tier л байдаг юм шиг санагддаг. Одоо юу гэдэг. Тэгэхээр юусад одоо одоо нэг байгууллагт те нэг 1000 хүнтэй байгууллагт чи нэг юм топ percentile бодох юм бол чи нэг 60% дээр байл та те чи тэнгүү дижитал дээдлийн нэг 70 руу орохын тулд чи аз болохоор ч юм уу те ер нь бол чи тэр улсын хүн биш болохоор одоо нэг юм класс силинг гэж ярьдаг те юм шилэн таац чанд байгаад байна яг ингээ харахаар амар equal opportunity те ингээ байгаад байна тэнгүүд яг гоо ингээл зөндөө олон мундаг залуучууд мундаг сургуульд төсөөл ингээд хийж байгаа одоо мундаг албан тушаалд гарч байгаа хүмүүс байдаг ч гэсэн Яг бүр юм одоо юу гэдэг вэ? За одоо жоохон муухай л ахлах гэхдээ миний юу шүү те. Им яг им ки өдөр тахалбан тушаалны ажил хийж дүн гэхээр бас яг жоохон
бодох хэвэл биш байгаа юм л та тий. Яг гоо junior level-ийн ажлууд зөндөө хийдэг тий. Аа тиймэрхүү ажлууд зөндөө байдаг. Зөндөө олдно. Гоё мөнгөтэй тий. Нэг бэн заавад унчин хаустай тий. Хоолтой that's okay. Гэтэ яг чи нэг юм амттай байна уу гэдэг бол I don't know тий. Одоо а магадгүй тэр одоо тий машинасаа амт авдаг тий. Одоо байрнасаа амт авдаг. Тийм ус байгаах. А би үл тийм биш болохоор тэгж хөдлөөгүй. А тэгээд нэмэх нь би зүгээр бас миний бас л ийм хувийн бодолт одоо ингээд залуучууд ялангуяа манайхаас бага доод үеийнхэн за тийм tech хүмүүстэй ингээ ярахаар одоо Amazon-д ажилд орох, тий Apple-д ажилд орох, Twitter, тий GitHub юу гэдэг ингээл том том компани Uber, SpaceX тий тэг энд орох ингээд юм өрөөдөлтэй гэж яриад байгаа. Ажилд орох тий. Тэг энэ бол ингээд миний харж байгаагаар бол за яг хувь хүний бодол өөртөө зөв. Гэтэ энэ яг small мөрөөдөл байгаа хөөх. Яаж нэхэхээр Uber-ийг бүтээе гэж мөрөөдөхгүй Uber-д ажилд орё гэж мөрөөдөж байна гэдэг чинь why тий одоо Uber-д ажилд ороод ингээд явхаар одоо яг бүр амьдралын хүсэл зорилго чинь Uber-д ажилд орох бол айгүй жижиг юм байна тий. Энэ чинь зүгээр боломжгүй тий нэг юм дандаа тэндөө жижигхан санагдаад та. Тэнгүүд энэ одоо залуучууд яаж нэ гэхээр жишээлбэл одоо нэг ингэдэж штэ гадаадын нэг юм том компанид одоо junior software engineer хийжсэн хүн одоо Монголд ирэнгүүтээ одоо амар юм ноу-хау шеэрлээд байдаг. Үчис зүв амар юм Монгол бас технологи салбараа хойшоо байгаа юмнууд байдаг. Бага ба. Тэгээ гой гой юмнууд сураад ингээ ирдэг, сурдаг. Аа тэгтээ тэр чин бас нэг юм жоохон юм дав сужирын тааруул цосохгүй бол тээ ингээд хүмүүс бол ингээ шүтдэг юм шиг байна. Тэ. Тэнгүүт чин яг үнэндээ тэр ингээд ажиллах гэж байгаа хэцүү юмнууд хэцүү тээ мундаг залуучууд байгаа. Тэгтээ Монголд ч гэсэн энэ Монгол усад ч гэсэн стартап эхлүүлээ те сто жинк махан айдж байгаа бүх юм ингээд туулаад гарч байгаа те гэхдээ Amazon-д ажиллаж исэн гэдэг тийм юу байхгүй одоо юу гэдэг те одоо туршлага байхгүй те тэгээд тийм гоё CV-н дээр тавих юм байхгүй ч гэсэн энд дэстэ ингээд одоо юу гэдэг тэр хүмүүсийн туулаагүй өөр замыг туулж байгаа хүмүүс байгаа байхгүй те тэгэхээр ингээд том компанид л ажиллаж исэн бол амар мундаг гэдэг нь бол мундаг зүйл байгаа гэхдээ нэг өөр төрлийн мундаг гэдэг аягүйсан ялгаж харахгүй бол Аа тэгэл одоо нөгөө амар алдартай нэг сургуульч махарын шүлтүү тийм амар олон хүмүүс ингээ яваад байдаг тийм энэ одоо ямарч учиртай за тэгэл Монголд ч бас нэг нилээдэн IT-ийн компаниуд нөгөө гадны ажлуудыг авч хийдэг болцсон тийм яг цалин аяг өндөр болол ингээ яваад болцсон тэр яг нөгөө нэг утга учиртай юу брэнд тийм тийм жоохон сонин тийм тэгэхээр тэр хэсгийг бас ингээ аягүй сайн бодож үзүүл зүгээр аха тэгэд би бол нөгөө нэг залуу дүүнэр та хэлэхэд бол Заавал ингэж гадагшаа төгшөө авч ингээл тий том компани ажил хийхээр гоё гэдэг юм бас нэг ахиж бодож үзүүлээгүй зүгээр юм болов гэж одоо боддөө штэ гоё зүйлүүд байдаг. Гэтэ тухайн өөрийн хүмүүнийх нь үнэт зүйлс нь яг юу байна? Яг таарж гинөө тий тэрүүгээрээ фильтрдэж бодож үзэхгүй л бол Apple гэхэр л тий ингээл оо гэнгээ ингээл авчдаг юм шиг. Яг энэ дээр бол яг санал нэгдэж байна. Одоо хоёлоо ч хоёр дахь уулзч байгаа штэ тий. Ингээл таалагдаад hangout teacher санагдлаа. Тий би өнөөдөр бас нөгөө хэлсэн штэ байна. Android-ийн нөгөө how I worker ороод хамгийн сүүл нөгөө бусдад шидэх санаа гэж байгаа байхгүй. Тэнгүүт чин яг бодонгуудыг төрүүний ярсэндээ яг ижлэхэн зүйл бодогдоод байгаа юм л та. Одоо жишээ нь монголчин болвол эргэн тойронд харахад одоо энэ бүгдээр л гадаадад хэрэгэлсэн энэ ашиглаж байгаа софтвер нь хэрэгэл гадаад их байгаа шүү дээ тий. Тэнгүүд чи одоо төрийнч үү гэмүү эрүүл мэндийн бүх систем бид нар гаднаас л оруулж ирч тий. Асар өндөр лицензэн худалдаж байгаа. Тэнгүүд бас нэг тийм лок байгаад байгаа нь юу гэхээр гадны програм хэрэглэнгүүт окей шууд эхний 2 жилдээ бол асуудал шийдэн. Тэгээд 3-4 дахь жилээс тэр ямар ч нэг value болоод дэмий юмд нөө лицензийн мөнгө гэж ингэ төлөөд байдаг. Тэрэнд бол ямш лог байхгүй гэж одоо нэг open source-ийн community-гийн гарууд тэгж яриад байсан юм л да. Одоо VMware-ийн жишээ авахгүй одоо жишээлбэл те support-ийн fee гээл Oracle-ийн жишээ ч гэдэг юм төлөөлөдөг төлөх ёстой. Төлбөр нь жилээс жилд нэмэгдэн хэрэгцээ нь улам багасна одоо жилдээ бараг залахгүй ч яг. Тэг автай тохо болчихдээ. Автай тохо болчихдаг ч юм уу те. Тэгээд ингээд бүр vendor lock-ийн болоод явчих واخгүй. Тэнгүүд яг тэрэн дээр нөгөө 99 оны нөгөө Jack Ma-гийн нэг тим Яг тийг юу байдаг вэхгүй одоо нэг хүмүүсээ нэг яад штэ тий нэг самбарны урд гарц нэг самбарны урд гарц үзээд тий чанаргүй тий чанаргүй чи 5-аас тий 8-аас 5-ийн хооронд ажилладаг ийм майндсеттэй бол бид нар ерөөсөө хайтек компани биш хэрвээ ийм баймаар бол яваад өөр юм хийцгээе тий бид нар Америкуудтай бол одоо хардвер гэдэг чи одоо бид нар одоо тий компьютер микрофон энийг бол бид нар хийч чадахгүй харин софтвер бол өөр ягаад тэр Америк хүний тарих хятад хүний тарих хоёр яг ижилхэн гэдэг Яг тэр поинтыг гаргаж байгаа хөөхгүй. Тэнгүүд яг энэ дэр чинь Улаанбаатарт одоо байгаа IT-ийн компаниуд цаашдаа Монгол хэрэглэгч байх юм уу, бүтээгч байх юм уу гэдэг дээр л үзээд байгаа хөөхгүй. Тэ. Тэр бол ч гэсэн яг үнэхээр
одоо яг бүр дотор ингээ бас нэг юм буцалтдаг сэдвүүдийн нэг хог те. Яг одоо сүүлийн нөгөө нэг world class ebay айгуу тэр нэг хэлчихсэн гэдэг. Монголчууд ингээл нэг ноолуур импортлно гэж яриад байдаг те. Энд чинь тэгээ айгуу жижиг гэл зах зээл юм биш үү те. Уул нэгээ software импортлох чинь өөрөө нөгөө нэг юм монголчуудын хувьд одоо capital intensive гэж ярьдаг те. Жишээлбэл ноолуурын үйлдвэрчүүд айгуу үнэтэй босч байгаа. Тэгээ software ингээд одоо зардаг нийлүүлдэг болно гэдэг чинь өөрөө уул нь бол тэрнтэй харьцуулжгүй арай гайгүй авах cost нь бол тээ а яг тэр нь бол айгүй үнэн тэгтээ миний зүгээр ойрд ингээд юунаас ингээд бас ингээд жоохон уншаад байхад бол яг software нийлүүлнэ гэдэг чинь ч бас тийм амархан ч юм бас биш аа биш шээ тийм амар тийм монгол хүмүүс код бичээл тэгэл гадагшаа гаргана гэ энэ амар амархан юм одоо том ёо шиг сонсогдож байгаа мөртлөөсөө яг энэ чинь ингээд гадагшаа гаргаад зараад тээ яг чамд яг юу хэрэгтэй надад яг ийм solution байгаа шүү би энэ ингээд яслаад өгч тедэн төрөг Тэнгүүд нөгөө нэг хүмүүс брифли бодхороо тий хайлт ингээ бодонгоо оо Монгол инженерийн цалин чинь ерөөдөө нэг $1,000 хэвцаа байгаа. Боо нэг 2 сая 800 3 сая төгрөгтэй дунджаар. Аа тэгээд сеньорууд нь ингээ явдаг тий. Тэнгүүд чинь би тэнд $50,000 одоо цалинтай инженер тэдэн цаг хийж байгаа юмэг би энд тэдэн долларын инженерээр тэдэн долларын цалинтай инженерээр тэдэн цаг хийлгэе авчих юм бол одоо юу гэдэг тэр хүний бүтээгдэхүүн $1,000 миний бүтээгдэхүүн $200 болоод би прайсер андеркат хийгээд одоо эсвэл алах юм байна гэж Угүй шүү дээ тий. Энэ яг яг хөө энэ амар олон юм нэг л хэсэг байгаа хөөх тий. Тэр энэ борлуулалтыг хийх, яг тэр чамд юу хэрэгтэйг нь хийх тий. Тэгээ нөгөө талаас олон улсын стандартад зааруулж ажиллана гэдэг чинь тэр психологиг нь ойлгох. Тий, ойлгох хэрэгтэй. Энд чинь тэгээд нөгөө нэг юм төв улс соёлын асуудлууд ороод ирнэ тий. Тэгээд яг юу хийж зарах гэдэг тий. Одоо манай Монгол нөгөө дуусчихгүй нөгөө хитэ халтурны компани ERP зараагаал яваад идэг. Энийг инүүг шиг ажиллах юм бодоод байна. Шал өөр нь custom solution эвгүй шүү дээ тий. Тэгээ эсвэл нэг хитэн тендер хийх гээд байгаа мó те I don't know тэгээ дивэл тийм хүмүүс жоохон зайтай байдаг. За одоо хоёлоо зөөллөе. Компаниуд Улаанбаатарт байгаа одоо компаниуд за гадаа зах зээл рүү гарна гэдэг. Угасаал одоо of course угасаа Монгол жижигхэн 3 сая юмтай гадагшаа юм ийн л гэдэг жижигхэн мөрөдөлтэй те. Тэнгүүтээ сүултээ энэ бүр одоо ажилд авах одоо брендинг ч байдığım үү те. Гадаад руу гарахгүй л бол ингээд нэг юмор дутаад байгаа юм шиг санагтаад. Одоо нуулгүй хэлэхэд бол. За тэгэнгүүт клиникагийн хувьд ер нь гадаад гарахгүй те. Ямархуу одоо боломжууд байна. За манайх бол ер нь гадаадад гарна гэж бол ярьдаг. Одоо яг тэр стартапуудын нэг нь те. А ер нь бол ярьдаг. А гэхдээ бид нар бол энийг арай өөрөөр хардیں۔ А тэр нь яаж харж байна гэхээр хүмүүс нэг юм хоосон гадаад гараал тэгэл бид нэр кодын бичсэн болохоор гадагшаа гарахаар хэвээр алал гэж бодоод идэв шүү. Тэгэд ихэнх нь тэгэж бодоод идэв. Энэ бол айгүй юм буруу ойлголт юм санагдаад байна. А эхний ээлжинд бол Монголда айгүй том хэмжээний тракшн үзүүлсэн байх хэвээр солид тэ бат суурилцсан. За тэрэн дээрээ бид нар одоо ажиллаж байгаа. Тэгэхээр тэр хизээ бүтэн тэрний дараа л бид нар иймэрхүү юм ярьж байгаа. Одоо зүгээр нэг юм хайлт илж үзэж байгаа хөөх тэ. За энд нэг иймэрхүү зах зээл байгаа юм байна. Энд багтаамж байгаа юм байна тэ. Монголд арай төстэй юм байна ч гэдэм юм. Хайлт хараад эхэлчихэ. Тэнгүүд ер нь бол одоо ингээд гадагшаа гарна гингүүт айгүй strong local partner хэрэгтэй болж байгаа хөөх. Тухайн улстай. Одоо хамгийн энгийн жишээ одоо би яг ингээд амар biased гэж магадгүй MCS ажиллаж байгаас болохоор тэ. Одоо шилээ Шангрила орж ирэхдээ MCS partner нь болоод тэгээ Шангрила барьж байгаас тэ. Шангрила өөртөө орж ирэнгүүтээ одоо барилгачд аваад планыг гаргаад газрын хөөцөлтөө дандаа ингээд барихгүй шүү дээ. Тэгэхээр яг уу за арай өөр жишээ байна. Гэхдээ ер нь бол local partner аяг хэрэгтэй. А за тэгээд гадагшаа зах зээл рүү яг имплемент хийж байгаа бол косто хүмүүс айгүй андеркат гэж бодоод байдаг. Яаж нэ гэхээр надаас технологи косхохгүй би чи хийц юм чинь гэж бодоод байдаг. Ер нь бол үнэн. Гэхдээ шал өөр костод авин гардаг байхгүй. Судалгааны те тэнд байрлна. За тэгэл борлуулалт маркетинг те Монгол чи хамгийн сайн мэдж байгаа зах зээл эзэлж авч чадаагүй гэж тийш очих нэг судалгааны компаниг 30-40 мянган долларын мөнгө өгөөл хүн тийжээгэл тэгэл дуусаа гараад ирдэг те. Тэгэхээр бидний хувьд бол гарна. А тэгтээ жоох юм одоо нөгөө нэг мөлхөөд алхаад гүгээд гэдэг тиймэрхүү планаар л одоо явах. Аа. Одоо бүхөр бол сумнда заан болоод амьдрий арслан болоод гэдэг тийм. Тэгээд дэлхий аврах гэж байна. Тийм шүү дээ. Шууд дэлхий аврах руу очиад нусаа хацтай. Алгадуулаа гарч ирж шүү дээ. Рол мэдэл байдаг одоо шин тий ахнарын үеийн бизнесийн байдаг шүү дээ тий. Миний хувьд бол одоо би ч бас өөртөө бас уулзчихлаа. Аа, премиум группийн гангар цэгэрлэл гэ би үл тэр үнийг айгу одоо рол модель хийдэг. За хийдэг. За тэгээ нэмэх нь манай одоо анар шарк байгаа. Аа, анар цэгэрлэл
одоо би ч анарах бас анарахыг өөр олмод л хийдэг. Манай бас шэр болтор их төвшин шах байгаа. Тэгээ энэ гурван үнийг бол би амар юм одоо хүндэлдэг. Амар одоо рол модел гэдэг Монголд бол гадаадад гэх юм бол би одоо ч нөө өөд болцсан. Мартин Лютер Кингийг амар одоо дотор айгүй ойрхон болгодог. Тэгээ тэр нь бас нэр өчртэй. Сайхан манай ерөнхийлөгч уулздаг юм уу мэлээ аавтааж өгчтэй. Тэ. Яа. За, ер нь бол өндөрлөх тийшгээл хандж энэ. Хүмүүст одоо сонсогчтой хандаж хэлэх, имэлтээр хэлэх зүйлсүүд юу байна? За, одоо биш нэг ирүүлэндийн бизнес эрхэлж байгаа гэдэг шиг тий. Clinica гэдэг аппликейшн байдаг. Тухайн одоо таид маань бас ингээд зүр ороод үтчихгүй тий. Ер нь бол миний нэг урайлмаар байгаа юм бол өрчлөн зэрэглэх үзлэг гэдэг бол маш чухал тий. Бидний хийж байгаа solution нь бол ерөөсөө л одоо тэр өрчлөн зэрэглэх үзлэгийг танд маш ойрхон бас амархан л болгочихж байгаа тий. Тэр нэг юм төвшөөхгүйгээр нэг үзчихвэл тухайн одоо өөрт чинь буюу гэр бүлт чинь маш их юм одоо үр өгөөжтэй шүү. Мөнгөн болон цаг дээр үйлмент тий. Ийм зүйл байдаг шүү гэж хэлий. Тэгээд юу гэдэлээ нөө юу дээр тэг жоок гэдэгс намайг дэмжээрэй гэдэг. Англиар ярьдаг шүү дээ. Тэгс намайг дэмжээрэй гэдэг шүү дээ. Клиникаг бас дэмжээрэй. Тэгэд манай дээр бол бас айгүй dedicated айгүй мундаг залуучууд ажилдаг. Яг үнэхээр бүр юм зүр сэтгэл нь шатдаг те. Эрүүл мэндийн салбарт гоё юм хийнэ гэдэг. Одоо тийм залуучууд байдаг те. Багийнхан таартай шүү л гэж хэлээ та бас. Тэгэл яг хөө тэгээд дэмжицгээгээрээ хүмүүсээ манай подкастыг бас дэмжээрэй, лайк, subscribe, share. Дондор нөрийгээ бас оруулаад дүнгийн notification, turn the notification on. Тэгээ бас яг сонирхож байгаа эрүүл мэндийн чиглэлд одоо хийж байгаа үйлсэд нь амжилт хүсье. Тэгээд цаашдаа бас олон хүний эрүүл мэнд амь нас цаашлаад цаг, эд хөрөнгө, тэ хөрөнгө мөнгө бүгднгийн хэмнэх одоо чухал зүйл, гой зүйл хийж байгаа. Тэгээд танаа чамд болон танаа багийнханд амжилт хүсье. Бас эх 7 хоног дэмлэгт хэвтэгт нь бас амжилт хүсье. Ирүүлэнхийг танд бас өөрт чинь хүсье. За, баярлалаа. Тэгээд энэ хүртэл сонссон үзэгчдтэй баярлалаа. Өнөөрэй санал болох хүн байна уу? Нэрээ орж байгаа хүмүүс нь дараагийн хүний санал болгох тийш үү? Оо, тийм үү. Тий. Аа. Өчиж юм шууд surprise чинь яг бодож амжааг юм шүү, тий. Тий. Шууд яг бодож байгаа л. За, баярлах чинь би нэг л мартчихад өгтэй. Аа. Хосаахаа санал болгочих тийм үү? Хосаахч. Ан глобалын хос эрдэн захирал. Хос эрдэн захирал. Хос эрдэн захирал сонсож байгаа бол энэ хүн таныг энэ сухайг үрч гинэ гэсэн. Тий. А тэнд надтай бас айгүй ойрхон адилж исэн. Миний харт хоёр үмэд. Хос эрдэн захирал байгаа. Тэгээд цингэл гээд бас захирлаа. Ирбисэн. Тий. Цаа чин бол бас айгүй сонирхолтой. Тий. Ингээд айгүй юм ярамаар. Тий. А яг тэр чинь бол яг нэг компанийн нэг бүтцийг бол амар гой гараад. Тий. Тэгээд яг Монголын стартап компаниуд бас нэлээд бас дэмжиж ажиллаж ирсэн нөө M Lab. Тий, M Lab гэж байсан. Ирбис байсан. Тэгэхээр та хэдийн дараагийн эпизод дээр бас цэнгэлэх бас илүү сүд бол бас гэж магадгүй тий. Тий. Офер тавьж үзнэ тий. За, окей. За, дуусгая. Энэ үрд сонссон үзэгчтэй баярлалаа. Ингээд Tech Battle Podcast үгээр өндөрлөж байна. Бай. Баярлалаа. Yeah.